Хэнтийн нутгийн ард зам болон эрхэм тариаланчид ногоочдоо Монгол улсад Атар газар эзэмшиж газар тариалан бие даасан салбар болон хөгжсөний түүхт 60 жилийн ойн халуун мэндийг дэвшүүлье. Аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөртэй газар тариалан төмс үндэсний ногооны тариалтыг нэмэгдүүлж, шин дэвшилтэд техник технологи нэвтрүүлж, нэгжээс авах ашиг шим гаагаас авах ургацынхаа хэмжээг өсгөн сайн чанарын үрийг орон нутгатаар нутагшуулах зэрэг томоохон зорилттой ажлуудыг тусгаж хэрэгжилтийг хангаж ажиллаж байна. Эдгээр зорилтод ажлуудын үр дүнд 2016 оны үеэс хэрэгцээт одоо төмс үндэсний ногоогоо 3 дахин нэмж энэ 18 оны жилийн эцсийн байдлаар нийт төмс үндэсний ногооныхоо хэрэгцээ 60% хангадаг болсон сайхан амжилттайгаар Атарын 60 жилийнхаа угтаж байна. Би амуу буудаа ариун сайхан дэлгэрсэн Алтан шаргал намрын гэгэн тунгалаг мэндийг өргөн дэвшүүлье. Их хааны өлийн нутаг Хэнтийн аймгийн хөгжил цэцгэлтэд өөрийн үнэтэй хөв нэмрээ оруулж тэр дундаа газар тариалангийн салбарт өөрийн залуу халуунасаа зориулж хоёргүй сэтгэлээр зүтгэж ирсэн үе үеийн тариаланчид, ногоочд, агрономчд, инженер техникийн ажилчид та бүхэндээ Монгол улсад Атар газар эзэмшин газар тариалан бие даасан салбар болж хөгжсөний түүхт 60 жилийн он халуун мэндийг өргөн дэвшүүлье. Улсын тусгаар тогтмол хүнсний аюулгүй байдлын төлөө залуунаас хөдөлмөр бүтээл эрч хүчээ зориулсан үе үеийн ахмадууд болон залгамж халаа болон ажиллаж байгаа залуучуудаа 60 жилийн ойн баярын мэндийг хувьяасаа болон фэнс төс төрийн бас байгууллагынхаа гишүүн ногоочдын өмнөөс хүргэж ариун их хургац амжилт бүтээлийн дээдийг өрөөё. Одоо бодвол энэ салбарт хөдөлмөрлөж үр шимийн хүртэж амьдрал энэ салбарын төлөө ажиллаж бүтээж ирсэн ахмад буурлууд та бүхэндээ болон энэ салбарт үйл ажиллагаа эхэлж байгаа Хэнтийн аймгийн тариаланч аж ахуйн нэгж иргэд байгууллага та бүхэндээ мөн энэ салбарын сонгон энэ салбарт ирээдүгээ холбож байгаа залуу үе та бүхэндээ Атарын 60 жилийнхаа баярын мэндийг хүргье. Атарын 60 жилийнхаа ойн хүрээнд нийт энэ салбарт үйл ажиллагаа эхэлж байгаа аж ахуйн нэгж иргэд байгууллагын хамт олон 60 жилийн ойн түүхийг бичигдсэн үе үе ахмад буурлууд энэ төрлийн байгууллага ахмад тариаланч та бүхэндээ талархал илэрхийлж мөн та бүхний минь оролцоо энэ шинэ залуу боловс хүчний боловсруулах, сургах, хөдөлмөрлөх энэ салбарын ам чимтгийг амталж сурах та бүхнээс туслахыг бас хичээнгүйлэн хүсэж байна. Бид Монгол Улсын засгийн газар болон энэ яамны бодлогын хүрээнд эрчимцэн хөдөө аж ахуйгаа дараагийн шатанд хөгжүүлэх нэр хөдөлмөр бидний нуурд хүлээж байна. Энэ Атарын 60 жилийн бичлэгдсэн та бүхэндээ маш их баярлалаа. За бид Хэнтийн Атарын аяныг эрчимжүүлэн зөв технологи чанартай ургац аяныг зарлан мөн одоо аймгийн Атарын 60 жилийн ойг угтаж хийх ажлын төлөвлөгөөнд тусагдсны дагуу өндөр хаан телевизтэйгээ хамтарчиж одоо газар тариалангийн салбарын одоо түүхэн баримтат киног хийж та бүхэндээ үзүүллээ. За энэ баримтат кино хийх явцад бид 4 удаагийн явалтаар 4200 гаруй километрийг туулж одоо газар тариалангийн бүх аж ахуйн нэгжүүд ногоочтойгоо уулзаж бас нэлээд их замыг туулж ажилласан байна. Үе үеийн тариаланчдын маань хөдөлмөр зүтгэл алтан шар нарны өнгө Атар газрын шимээр тэтгэгдсэн алтан шаргал тариан төрөшгөө өнгөлөг байж суулгасан үр хөнчин соёолн дэлгэрч хүн амыг хүнсээр найдвартай хангах их ариун үйлстэй алдар гавьяан өн мөнгөд мандан бадарч байхын дүүрэн бэлэгтэй ерөөлийг өргөн дэвшүүлж Монгол улсад Атар газар эзэмсний 60 жилийн ойн баярын мэндийг та бүхэндээ хүргэж байна. Монгол орны газар тариалангийн үйлдвэрлэл хүрэл зэвсгийн үеэс эхэлсэн түүхтэй. Энэ үед Монгол орны газар тариалан эргэлж байсныг нотлох түүх археологийн олон арван алдуурууд баруун Монгол Төв алгын нутагт элбэг тохиолддог. Үүнээс хойш 1940-од оноос анхны трактор бий болж тэр цаг үеэс хойш өдийг хүртэл газар тариалангийн техник хэрэгсэл технологи улам хөгжсөөр л байна. Атар газрыг хагалж газар тариалангийн аж ахуйг хөгжүүлэх замаар улс орны эдийн засгийг хөгжүүлэх хүн амын хүнсний хангамжийг сайжруулах зорилготой өргөн олныг хамарсан үйл явц тэртех 1950-ад оны ихэр эрчимтэй хөгжиж 1959 онд газар тариалан эргэлэн ирснээс хойш бүтэн 160 дахь жилдээ Хэнтийн тариаланчидын хүү солгож байна.
Богд хаант Монгол улсын засгийн газараас 1911 онд тариалан хөгжүүлэх талаар тариаланд ашиглах боломжтой газрыг хошуу бүртгэх, тарианыгоо тарьж байсан хүмүүс пүүсүүдийг тодруулах, Орос улсаас үр тариа тарих, техник тоног төхөөрөмж худалдан авах зэрэг олон арга хэмжээг авч 16 гол мөрний хөндөд нийт 512.4 мянган га газрыг газар тариаланд тохиромжтой байгааг тогтоож, Богдын сангийн тариа нэртэй аж ахуйнуудыг байгуулж байсан түүхтэй. Монгол улс 1929 оноос эхлэн газар тариалан хөгжүүлэх, монголчуудыг газар тариалангийн ажилд сургах, улсын сангийн тариалан байгуулах, тариаланд дэвшилттэй арга нэвтрүүлэх зэрэг арга хэмжээ авахаар улсын анх дахь их хурлаас шийдвэр гаргаж хэрэгжүүлж ирсэн ба 1937 онд идэрмэг Нориулын сумдын мал аж ахуйн морин станцуудыг нэгтгэн Нориулын сумд уран дэвшин сангийн аж ахуйг анх байгуулж 180 га газар үр тариа тариаж ирсэн түүхтэй бөгөөд 1938 онд шуудуу татаж тарьсан тариагаан усан термээр услаж 1939 оноос эхлэн хуран авсан тариагаа чулуун термээр таримтан гурил гарган хүнсэнтэй хэрэглэж байсан түүх архивын материалд тэмдэглэгдэн үлдсэн бөгөөд одоо ч уг терм Нориулын сумд хадгалагдаж байна. 1962 оны асгэж 61 он трактор компани өөрсдөө цаазаад 62 оны хавраас газар тариалангийн үйлдвэрлэлд хийж ажилласан. Тэгэхэд одоо нэгдлийн манай газар тариалан хийж ажиллаж байсан баанжил экочир центрийн мөрөнд ажилласан. Тэгэн дээр татал сумын Босton трактор компани хөөсөд шавтар хандж комб миний нэрийг вишгав. Тэгээд бид одоо тэр мөрөдөө ингээд долоола. Тэр шийдэх хоёр шийдэхтэй хоёр газар гадаг анцтай хоёр тавин дээр нэг өдөр трактортай байсан. Тэгээд ажил хийсэн. Тэгээд шивэрмэнд лоноо аммаг тэр уртхонтой нарастан даваны аргадаг газарт 180 газар агалж анхныхаа тариалтыг төвжиж өгсөн. Уран дэвшин сангийн аж ахуйн дараагаар Гасангийн Яндон бүх төрлийн бошоолноор ажиллаж байжээ. Газар тариалангийн салбарт өөрийнхөө ажил хөдөлмөрийн түүхийг жимсэн Хэнтийн аймгийн эмэгтэй тракторчдын нэг өнөөдөр 18 жилийн дараа трактор барьж анх тариа бригадад ажиллаж байсан тэр цагаас хойш 2001 оны хүртэл орон нутгийн тариалангийн салбарт уйггүй хөдөлмөрлөж гавьяаныхаа амралтанд гарсан үе үеийн ахмадууд удам дамжсан тариаланчдын нэг юм аа. Би анх 1983 онд тракторын жолооч болсон. Тэгээд анх тариа бригад дээр ирж. Тэгээд дагалдан ээж байгаа тэгээд яасан да. Манайх ер нь манайх тариа мэрэн дээр байсан тракторын жолооч. Манай дүү ч гэсэн тракторын жолооч. Тэгээд энэ баатар этрийг анхал юу яаж ич. Эсмэмэс яаж ижил тэгээд трактор жолооч болж. Тариан дээр ажилласан да. 10 хэдэн жил ажилласан. Улмаар 1950 онд уран дэвшин сангийн аж ахуйг Дорнод аймгийн Баян сумд шилжүүлэн түүний суурин дээр 1951 онд өв садах мал аж ахуйн машин станцыг байгуулжээ. 57 онд энэ Нориулынгийн онон мандал нэгдэл анх бий болоод тэнд би ажиллаж байсан 16 жилийн юунд. Тэгээд 59 онд энэ чинь нэгдэл болоод тэр ажиллаж байгаад газар тариалангийн анх өвсөн. Техник тэрэг нь орж ирсэн. Тэгээд тэрнээс хойш тэнд би газар тариаланд трактор компани жолооч, автомашины жолоочор ажиллаж байгаад тэгээд ер нь дуусар тартраал явж байгаа хүнтэй. Ингээ ер нь жолоо байхад газар тариаланд ажиллах сайхан байт юм аа. Тий. Атрийн 1-р аяны хүрээнд 1954 онд Өндөр хааны сангийн аж ахуйг байгуулан газар нутгийг 1956 оны 4-р сарын 30-ны улс ардын аж ахуйд газар олгох комиссын шийдвэрээр нийт 218.4 мянган га талбайтай. Үүнээс тариалангийн талбай 13 мянган га, Атар газар 6 мянган га газартай гэж тогтоож газар олгосон байна. Атар газар эзэмших хөдөлгөөнд бэгз, чимэд, чинчим, буурал, гонжиг сүрэн, самбуу, намсрай, сэрөөдөө, цэрэнхом, цэрэнэн, үлзий баяр, үлзий дэлэг нар оролцсон Атрийн анхны шан татаж байсан байна. Анхан 1954 онд Өндөр хааны сангийн аж ахуйд анх олсож олсон. Тэгээд тэрнээс хойш туршил тасралтгүй ажиллаж байгаа 88 он тэтгэвртэй болсон доо. Тий.
Атрын 1-2 дугаарангууд дуустал байлаа. Би нэг тракторын жолооч анхан байсан, комбайны жолооч байсан, автын жолооч байсан. Тийм хөл ажлыг хийжсэн да. Атрын 1-р аян нь Монголын хөдөө аж ахуй тэр дундаа газар тариалангийн салбарт хийсэн томоохон хувьсгалт өөрчлөлтийн үр дүн байсан ба үүнийг дагаж Монгол улсад олон 10 Атрын сангийн аж ахуй урал тэжээлийн үйлдвэр шинээр байгуулагдаж хөдөө аж ахуйн инженер, агроном, мэрэгсэн тариаланч, ногоочд гурал үйлдвэрлэгчдийн цоошин бий даасан мэрэгжлийн айран бий болон Монгол түмний бахархал болж байсныг хөдөө аж ахуйн ахмадууд дурсан ярьж байна. 57 онд аргастай курс төгсөөд өндөр хааны сангийн аж ахуйд ирсэн. Тэгээд трактор компани жолоочоор ажиллаж байлаа. Тэгээд ер нь тасралтгүй ажиллаар тэтгэвртэй гарсан да. Тэгдэг юм аа өндөр хааны юуны чандагны сангийн аж ахуйг анхан байгуулахад би очиж газар зогооны татаж өгчөө л. Бараг сарчгүй ажилласан. 1950 оноос эхлэн хөдөө аж ахуйн нэгдлүүдийн үйл ажиллагааг тогтворжуулах, үр тариа төмс хүнсний ногоо тариалах, хадлан тэжээл бэлтгэх, тэжээл үйлдвэрлэх, хураах зорилгоор Хэнтийн аймгийн Цэнхэр мандал Нөрвөлөл сумдад мал аж ахуйн машин станцуудыг байгуулж, үйл ажиллагаа явуулж байсан байна. Улмаар Батнор, Жаргалтаан, Мөрөн, Цэнхэр мандал, Дадал, Баянгадарга, Бэндэр, Өмнө Дэлгэр сумдад газар тариалан эрхлэж, улаан буудай болон малын тэжээл, төмс хүнсний ногоо тариалан, улсын төлөвлөгөөг давуулан биелүүлж, тухайн үеийн сум нэгдлийн орлогын их усүрийг бүрдүүлж байжээ. Монголын орчин цагийн түүхэнд онцлох үе өнөөгийн сэтгэл тэнгэр амьдралыг бүтээхэд гар бие оролцож явсан Өмнө Дэлгэр, Баянгадарга, Дадал, Нөрвөлөн, Бэндэр сумын ахмадууд цуглан тэртээ 1960-ад оны түүхэн үйл явдлыг хүүрнэн байна. Энэ бол цаасанд яригддаг тайланд ажил бас нүд төрөм тэнгэр талд сэтгэл зүрх чулуудан гарсан тэр үеийн шижигсэн залуусын хүсэл мөрөөдийг шингээсэн дурдтгал юм а. Болос орон даяар Атар газрын эзэмшиж, газар тариалан хөгжүүлэх их ажлын гарааг 1959 онд эхэлж, Өмнө Дэлгэр сумын шинэ өрнөлт нэгдэл 1960 онд хурхын шартaalд анхны шангаа татаж 250 га талбайд тариа тарьж анхны ургацыг Батбүргэд хураан авсан ба анхны бригадын дарга нь Ожир шир ажиллаж байжээ. Сэвэн агар намхтэр амдахгүй дээ. Хэнтийн аймгийн хүнд бүгд амдахгүй. Би 64 онд хөдөө аж ахуйн дээд сургууль төгссөн. 59 онд анхны Атрын анхны жил чи би хөдөө аж ахуйн дээд сургууль агар намбар ороод тэгээд тэр жилд баруун мөрөнгийн сангийн аж ахуйд тариа хороолтод ажиллаад ингээ оюутан цагаас миний Атрын анхны аян эхэлж ирсэн. Тэгээд 64 онд энэ сум дээрээ 65 онд энэ яргатыгаар энэ хойчийн талбайд 3000 гаруй Атар газар хаагуулаад Атар одоо миний Атрын анхны гараад энд эхэлж ирсэн. Тэр яргатын ард 3000 гаруй тариалангийн талбай эзэмшиж яхад энэ Өмнө Дэлгэрийн шар талд 7000 гаруй байсан баха. 7000 гаруй гэдэг энэ тариалангийн том бүс байсан. Тэгээд тэн дээр ингээд хойлоос нь урагшаага тариага будаага зөвгөөд ингэж ажилладаг байсан. Хэнтийн аймгийн Өмнө Дэлгэр сумын ахмадууд өнөөдөр тэртээхээ 1960 оны үед газар тариалангийнхаа эхлэлийг тавьж анхны шан татаж байсан шар талын хөндий Мангар толгой гэдэг газар цуглаад байгаа юм аа. Тэд Атартан амьдралын холбосон түүхэн турсамжаас сэргэн Атрын сангийн аж ахуй 1981 онд дэлгэл таваад төрөл хурхан төрөл захиргаа гэж яг хөдөө аж ахуй зурдах газар манай унгаа дарга хөдөө аж ахуй зурдах газар Атрын дарга байж бол тэгээд энэ Атрын сангийн аж ахуйн анхны хурлыг одоо тэр хөдөө аж ахуй зурдах газар хурал хийж байсан. Энд одоо намсраа аваар авгаатайгаа хөл утгаа үед байна. Гэрлэмаа ган хоёр багшаа хоёр Батбүрэг жолооч унгаа дарга бид тэгээд анхны долоо дэлгээ тавж байсан 18 дугаар хурал дээр. Тэгээд 7 сарын 9 тэр хавар 5 сараас эхлээ техникээ татаад тэгээд нэмгээ авцдаг гэдэгт анх бууж ирсэн манай. 7 сарын 9-нд анх энэ болдгийн өөртөө шангаа татаж энд шав басгсан байгаа. Тэндээс анх эхэлж одоо Бурхан аж ахуйн анхны түүх хэлдэг байхгүй юу? 1977 хүртэл Өмнө Дэлгэр Хэнтийн сум тус тусдаа тариалан эрхэлж байсан ба газар тариалан эд өрнөж байсан 1960, 70, 80-ад онд тариалангийн эргэлтийн талбай 3000 гад хүрч жилд дунджаар 1500-аас 2000 гад үр тариа тариалж ирсэн юм а. Шар талын тариалан аймгийн эд ургацын талаас илүү хувийг эзэж байсан бол байгаль цаг бүрийн тохиромжтой үед нэг гаагаас 15-аас 16 центр ургац хураан авч байжээ. 1960-ад оноос Хэнтийн аймгийн Өмнө Дэлгэр сум анхныхаа тариаланг одоо ажил эрхэлсэн. Эд бүтээн байгуулалтын 60-70-ад оны үед Хэнтийн аймгийн Өмнө Дэлгэр сумын газар тариалан бол 4-5 мянган иргэдийн талбайтай.
жилд 3,000 гаруй гад тариалж явуулдаг. Тухайн үеийн одоо Хэнтийн аймгийн гурилын үйлдвэрийн баг одоо 3.1% одоо зөвхөн өмнөдөр сумын тариалж нийлүүлдэг байлаа. Бидний нэрээд байгаа сар төлөв хөндөл үнийхээр одоо амьдралын өмнө ихсүүдэд ажил хөдөлмөрийн ундраа ийм одоо сайхан шалтгаан байсан юм аа. Би энэ одоо 68 оноос л одоо тракторын жолооч болсон. Сүүлд нь одоо инженер болоод энэ хамт олонтойгоо ажиллаж байлаа. 1981 оны 6 сарын 3-нд манай өвгөн анхны 7-1 илгээлтээр ирж ирсэн. Тэгээ би анхны тоо бүрт хичээ сэлбгийн яруу бүх техникийг эзэмшиж 3 жил ажилласан. Бүгд л миний зогоон татсан талбайнууд ингээд харагдаж байна л дээ. Энэ талбайгаа харахад ер нь таны дотод сэтгэл гоё байдгүй яах вэ? Бүгд таньж байгаа юм чинь. Тэгээ бүгд л ингээд 10-70 давтайг ингээд манайхан чинь явж исэн чинь. Бэндэр сумд 1959 оны 9 дугаар сард улсын газар зохион байгуулалтаар 100 гатар газар хагалж, буудай, эрдэнэшиш, төмс тариалж, хураах ажлыг морь шар тэмээ зэргээр гүйцэтгэн. 1961 онд малаж хум машин станцыг татан буулгаж нэгдэлдэг пинжит трактор 1, дугуй трактор 1, комбайн 1-1-ийг тус өгснөөр үдээж нэгдлийн тариа ажиллаж эхэлснийг түүхэнд тэмдэглэдэг үлдээсэн байна. Энэ салбарлууш би 65 онд л анхал тэгээд газар тариалан руу туслахаар л орж исэн шүү дээ. Сэлхэн суугаад эхэлсэн юм би. Суу 24 сэлхэн суугаад эхэлсэн дээ 65 оноос. Сэлхэн суугаад явж байгаа ядраад сэлхнийхээ будаан дотор унтаад өглөө болгочдөг л байлаа шүү дээ. Араараа модтой Бэндрийн нутгийн хамт тариаланчид олуулаа. Тэд хийхээ хийж бүтээснээ үнэлүүлсэн хүмүүс. Өнөөдөр тэд мөн л ажил нутгийнхаа хүндэтгэлийн өргөөнд цуглаж, бусаддаа тариалангийн салбарт ажиллаж байхдаа тэр үед болж байсан хөвгөлтэй явдлаанд орсож, инээлдэж хөөрөлдөж байгаа нь хүүхэд хэлтэй. Бэндэр нутгийн газар тариалан өнгөтэй байгааг харахад Ахмад Атарчдын сэтгэл уужрах шиг болох юм дээрээ. Төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн үед Бэндэр сумын бүтээлч нэгдлийн тариа бригад өргөжин 4100 эргэлтийн талбайтай. Жилдээ 1800-аас 2200 гад тариалж, гинжит трактор 12, дугуй трактор 6, комбайн 8, автомашин 4-тэй болж жилдээ 1 сая орчим төгрөгийн орлоготой ажиллаж байжээ. 1983 онд газар тариалангийн хөрсийг элэгдлээс хамгаалах техник технологи нэвтрүүлж, өрнш үр тарианы сэлгээ зурвслан тариалахаар хав жилдэншүүлэх технологиг нэвтрүүлж эхэлсэн талаар тэр үеийн хүнд хүчээр ажилд гар бие оролцож явсан ахмадуудын ярианаас сонсхон зүйтэй юм аа. Энэ пежо трактор дээр трактор. Тавинdur 75 скагорууд юм комбайн байсан шүү. 76 оноос хойш тэр нугаа гэдэг комбайн байсан. Сэлхүүл яхад орсон сэлхээр үлддэг. Тийм байсан. За би 1977 онд энэ тарианд ажилласнаар орж ирсэн. 76 онд курс сургуулийн комбинатын курст явж ирээд тэгээд 77 онд 77 оноос 78 оноос 81 онд хүртэл зэрэг албаа. Тэрнээс хойш тэгээд тасралтгүй тариа өргөд ажиллаж байгаа. Биш анхан 1979 онд л хийж трактор комбайны жолооч болсон хүн дээр энэ багш маань сууж байна л да. Тэгээд энэ багшийн хамаанд дор биш олон жил ажилласан шүү дээ. Явсан. Тэгээ хохин сангаас бас 3 жил ажиллаад тэгээд л мөнгөлтэй ирээд одоо болчихлоо. Баянгадар сумын газар тариалан 1940-ны ихэр үүссэн 1944 онд сум бүрээс нэг хүнийг аймгийн төвд авчиж газар тариалангийн курс сургаж үндэсний мэргэжилтэн бэлтгэх эхлэл анх Хэнтийн аймагт тавигдсан байна. Шинэхэн курсээ төгссөн тариаланчдад аймгийн малаж ухаан хэлцээс морин анжис борны тус бүрнийг 3 шуудаа авьяасны үр өгснгийг морин тэргэндээ ажиж өртөө дамжин явсаар тэр жилдээ өндрийн амны адаг шуусын улаан эргэн орчим нэг гараа хөрөхгүй газрыг морид тэмээ заримдаа гараар хаглан үрийг гараар цацаж тариалж морин тариагаа гар хадвараар хадаж шуусын голын мөсөн дээр цохиж сайруулан 10 шуудаа авьяас хураан авч байсан нь түүхэнд тэмдэглэдэг мэлдэжээ.
Атарын аянтай амьдралын холбож тэртээ үеийн хүнд хэцүү жаргал зовлон хуваалцаж байсан түүхэн атарчдын тоонд Баянгадар сумын Ахмад Тариаланчдыг дурдахгүй өнгөрөхийн аргагүй юм а. Баянгадар сумын ахмадууд 2007-оос хойш өдийг хүртэл үйл ажиллагаа явуулж буй мөнхийн дөөрлөг хязгаарлагдмал хувьцаат компани Тариа баригад дээр цуглаж тэр үеийн сайхан дурсамжаа сэргэн хөл хөөртөө сэтгэл тэнүү инээд баясгалантайгаар уулзж байна. Хачин сайхан байна. 73 онд л анх трактор зөв төгсч ирээд энэ салхуйж 2003 онд явсан хүн дээр энэ. Эцэн талбай дотор хэд хөл нүцгий явах гэж жаргал байдаг юм да. Өнөр танаар ямар сэтгэл байхгүй шүү дээ. Гар чагтаа хөдөлгөөд констат тракторд явж үлээст байд. Нэг 75 эмийг барьсан бодод жаргал тэнций жаргал байхгүй. Энэгээ бас одомтой маягтай эмтэй толгосон гэж бодож байдаг тийм үү байлаа шүү дээ. 69 онд 10 улсын сургууль компани надад жилийн курстай тэгээд тэнд тавц компани жолоос үзээд тэгээд ирээд л энэ газар тавиад бодож ажиллаад тэгээд өндөрнөөс төгтөөс галтал энэ газар тавиад төлөв явсан. 1975 онд 10 стандарт гэдэг компани курс яваад 76 оны хагуур тракторчин болж ирээд одоо энэ газар тавиаланд ажиллаад 77 онд цэргийн албанд яваад 80 онд цэргийн албандаас ирээд одоо 2003 он газар тариаланд ажилласан. Баянгадар сумын газар тариалан тэр дундаа мөнхийн дөөрлөг хязгаарлагдмал хувьцаат компани Тариа сайхан ургасан талаар ахмадууд онцлон ярьж байлаа. Нутгийнхаа уудам талдаа Тариалангийнхаа талбайд тракторын бариад явж байхдаа Тариалангаа магтан дуулж байсан үеэ санан ахмадууд дууны дуграа өргөн баясан суугаан юутай сайхан. Мөрөн сумын Тариалан нь төмс хүнсний ногооны хэрэгцээг Монгол улс өөрөө хангаж ард түмний амьдралыг дээшлүүлэх зорилт Атарын анхны аянаар 1944 онд анх үүссэн түүхтэй байлаа. 1944 оны хавар зөвлөлтийн цэргийн ангийн даачид анхны усан хаалтын барилга барьж сувгчдуу байгуулан газар хагалан хүнсний ногоо тариалж эхэлсэн байдаг. Ногоочдын анхны даамлаар лувсан чүлтэм гэдэг хүн ажиллаж байсан бол тухайн үед хятад өвөр Монгол иргэд голлон ажиллаж байжээ. Нэгдэл байхад энэ төр цаашаа хөгдөж явсан бид нэр чинь яг нөгөө 50 сот газар чинь яг ноором төлөвлөгөөг нөгчих мөртөө 7 сард 7 сарын их 8 сарын их хоёр шалгалт явуулаад бид нар чинь тэгээд тэрэнд нөгөө зэрлэггүй гарууд бүхэн тэгээд ургацсан авдаг мөнгө авдаг байсан. Би 89 онд 1500 сар авчаад их мөнгө авлаа гэж хөгжижсэн. Тэр үед одоо ямар ч үнээс. Мөрөн сумын үүсэл хөгжилд амжилт бүтээлд Мөрөн сумын ногоочдын нөрийн хөдөлмөр зүтгэл зайлшгүй холбоотой. Тиймдээж ахмад буурлуудаан цуглуулан хүндэтгэн хүлээн авч ахмадуудын маань төлөөлөл сэтгэл зүрхнийхээ жимхэн яриаг дурсан сууна. За намайг сандгийн урд гэдгээ би 1964 онд төрсөн 1981 онд 10 дугаар анги төгсөөд өөрийнхөө саналаар 1982 онд Мөрөн сумын очтолд ногоочин болж эхэлж ажилласан. Тэгээд 82 онд ажилласнаас хойш сумын 2 удаагийн аварга, аймгийн 2 удаагийн аварга тэгээд улсын залуу аварга 1988 онд болж байсан. 1974 оны өвөл агрономч Нямагийн санаачлагаар Мөрөн голын усны боолтыг шинжилэн сайжруулж халяагч талантай болох ажлыг эхлүүлсэн байна. Ногоо бригадын аймгийн олон удаагийн аварга цэвэл, дард уламсран, дамд уламсран, лам зав, дорж сүрэн, должинжав, Няма нарын алтан үеийнхэн ажиллаж байсан байна. Нямаг бол одоо ажилласыг сайн хүн байсан. Одоо манай 74 онд манай ирсэн үед Дэлгэр хаанаас анхан манай ирсэн өрсөлдөх станц анхан ирээд тийм аа. Тэгээд сүүлд энэ ногоон дээр одоо 80 оноо хэдэн оны ирсэн баг. Тэгээ энэ урд модыг алах голын сангийн аж ахуй санханд 74 онд анхын авчир тарьж байсан юм гинлээ. Тэгээ сүүлд 80 онд авчирч байсан юм гинлээ. Би тиймэрхүү юм сонсч байсан. Тийм юм хэлж байсан. Энэ хүрээ нүдэн дээр тарьж байсан. Нямагын талаар бол яг мундаг агрономч байсан. 1956 онд оч нэгдэл байгуулагдаж нэгдэл дангаараа хүнсний ногоо услалтын системийг хариуцсан ажиллаж эхэлсэн бөгөөд анхны ногоо бригадын даргаар хайдуу ажиллаж улмаар бурайд дэмжиг сүрэн агрономч хурц бэлэг агротехникч цэрэмбэл төмөр пүрв Няма энх цэцэг сүх цэцэг болдватар эрдэн сувд нар мэрэгжил арга зүйгээр ханган ажиллаж байсан байна. Мөрөн сум хүнсний ногооны үйлдвэрлэл эрхлэхээс гадна газар тариалан эрхэлж байсан түүхтэй. 1960 онд Мөрөн голын баруун талд хар эрэг гэдэг газар 3000-га эргэлтийн талбайтай. Газар тариалан эрхлэн улаанбуудай, овёс, малын тэжээл тариалж, нэгжээс 10-аас 20 центр ургац хураан авч нэгдлийн мөнгөн орлогын 30% бүрдүүлэн ажиллаж байсан байна.
Тариа бригадын анхны дараагаар Арзгай, Жанчив, агротехникчээр, сансрагчаа, тоо бүртгэгчээр хандсран тогоочоор ихрийн дууржав, тамин тэрэгчин, усчин, дүнчин нарын бүрэлдэхүүнтэйгээр эхлэж байна. 70 хэдэн онд хөгжиж байсан түүхтэй улсын авраг компаниуд төрж байсан, одоо аймгийн аврагууд төрж байсан тийм алдартай түүхтэй сайн эрчим үетэй тариа авдаг чандган тал маань байлаа. Одоо тухайн үед 3000 гаруй эргэлтийн талбайтай байсан тэр үед. Тэгээд тэндээс ургац их сайн авдаг байсан. Тэр үед одоо агроном нь одоо магсарж өгж хүн байлаа. Даш таваа гэж хүн байлаа. Одоо нямарууд ингээд одоо доронд байж байна. Ийм агрономууд байлаа. 1962 онд хар иргэний тариа бригадыг давсан ухаагийн ард дахин үлгэн шилжүүлж төвлөрүүлсэн байна. 1973 онд тариа бригад нь улсын авраг салаагаар шалгарч тэр жилдээ улсын авраг комбайнчаар Солихуу, Жамбаа, улсын уран хаалганы аврагаар гал балдрахнаар шалгарч чинхэн трактор компани дууг нөргөлүүлэн ажиллаж байснаа ахмадууд маань эргэн дурсаж байна. Тэгээд тэр үеч нь одоо тэгээд нэг 5 трактор зүйлд нь одоо 50 юмуд Юска 4 5 энтергээ сүүлдэн дандаа Оросын техникүүд ирж ажиллаж байсан да манайхны сум ангийн аваргуудчдаа сууж илвэн ингээд барьж байсан. Харин тариавергээд явуулчихсан тогооч нь ихний дуурж өгöd нөгөө хүн бай. Энэ ардгаан жинчээгөө энэ 3 хамтаа төмөр батын гэж тэр анх тариавергээд нь дараагаар нь нэрж. Тэгээд би тэвчингээр нь одоо тэгээ хаал хүсэлдөө. Манайчаар тухсавд гэж нэг хүн ирж байсан. Нөгөө ингээд агуул ажиллагаа хийлгэлээ харсан. Мөрөн сум чандганы сангай жохойд олон жил ургац хураалтанд гар бие оролцож байсан мөрөн сумын агротехникчид ахмадууд нэгэн дээврээр хорон цугларч өөрсдийнхөө зүгээс дурсамж төрддөглийг хөврүүлэн суугаан энэ юм а. 1970 онд энд ирсэн. Тэгээд МТЗ 50 трактортай явж байлаа. Тэгээд Монгол улсын техник ашиглалтын улсын авраг хэдэн 5 жилийн гашгаашсан. 70 онд ер нь трактор болоод 70 оноос трактор байсан. Тэгээд 75 онд комбайн барьж ирсэн л доо. 1960-1980 оны үед газар тариаланд ажиллахаар Монгол орны өнцөг булан бүрээс олон арван аав ээжийн хүүхдүүд цугларч нэгэн санаа зорилготой хамтран зүтгэж амжилтын түүхээ бичлсэж байсан үед тэдний хувьд саяхан юм шиг санагдаж байна. Тал газрын хаглаад трактор дотор нь дуу аясан шиг баяр баясгал хөгжилтэй дурсамжгээд сайхан дурсамж хөгтөө ярианууд тэдэнд олон бий. 1984 онд очногдлын дарга ишний юм тариа бригада суур адуутай чандганы сангай аж ахуйд бэлэг болгон шилжүүлж өгсөн түүхтэй. 64 онд чинь Батчирээд өмнө дэдгэр Хэнтийн сумын тариа чинь ерөнхийдөө нэгдэн бий дагаад мөрөн тариагаа авахгүй тэгээд Хорхон сангай аж ахуйс варгатынхаа дарагтай техник хүн өчтэйг математикчгүй машин станд гэж байхад очиж байсан. Одоо манайх чинь 84 онд анхан тариагаа одоо хойд чандганы сангай аж ахуйд өгөөд манайхны жоохон талбайтай одоо мадын тэжээл тарьдаг 400 гадаа талбайтай үлдэж байсан болоо да тэр үед. Тэгээ манай тариа тасраад нэг компанитай 2 3 тавтай тэгээд тасарч байсан. 84 онд анхан тариагаа өгчээсэн. Дадсан мөнд 1959 онд Барчин буланг газарт Дугууржав, Цэдэнжав, Дугур сүрнээр Адарынхаа анхны шан татаж байсан түүхтэй. Дадсан сумын хөтөлбөр нэгдэл улс аймгийнхаа хөдөө аж ахуйн нэгдлүүд дундаас хамгийн их гаада тариалт хийж 1964 онд нэгжээс үр тариа 30 центр хураан авч улсад нэгдүгээр бар эзэлж байсан түүхтэй. Тухайн үед тариа хурах ажлыг компанид ажил болгон зөвлөлт холбоот улсын Житан бужаас Тариаланчид ирж тариа хураадаг байжээ. За би 1960 онд Индир хааны хөрс төгсөөд тэгээд энэ газар тариаланд ирэхэд нэг 2000 гаатай л. Дадал сумын иргэд нийгмийн хөгжлийн аль ч үед ажилч хөдөлмөрөөр алдартай байлаа. Өвөг дээдэс хэд гурваараа нийлж бага хэмжээний будаа тариалж ургацаа хураан мөсөн дээр цайруулж чулуун термээр гурил боловсруулж хүнсэндээ хэрэглэж байсан талаар хөөрөлдөн сунаа. 63 онд тракторын хөрс төгсөөд одоо дадал сумда ажиллана. Тэгэхэд чинь одоо манай нэгдлийн арга шойдорч Атар байсан. Тэгээд тэр чинь одоо энтэй 5 трактор бариад ангилан хатаж байлаа. Жаат ийм жаат чирээд. 4 сарын 15 гэхэд бид нар чинь тарианда гардаг байлаа. Тэрнээс урд нь хувийн бэлтгэлээ хий таанах чинь одоо ерөөсөө засвар үйлчилгээ сайн хийн машин юунд тракторта. 4 сарын 15-нд бид нар чинь гарчаад
хаглаад хагасны дараа нь борно идоод юу булдаад тэгээд бид нар ч үргэлдэг байсан. Атарын 2 дугаар аяны хүрээнд 1977 оны 4 дугаар сарын 1-нд Чандагны сангийн аж ахуйг байгуулж аймгийн хөдөө аж ахуйн газрын даргын өрөөнд анхны хурлаа хийж зохион байгуулалтын асуудлаа хэлэлцэж удирдах бүрэлдэхүүн хүнийг 7 хүнтэйгээр мөн тус сангийн аж ахуйд ажиллах тариаланчдын талаар хэлэлцэж шуураа, дассивэг, лавг сүрэн, норов сүрэн, жагдаг нарын 10 хүнийг томилон ажилуулж Атарын анхны шангаа татаж анхны тоосыг босгож байсан төвхтэй. Хэнтийн аймгийн газар тариаланд 7 жил үргэлжлэлтэй ажиллаж хөдөлмөр зүтгэл нь бадарч яваа хөдөлмөрийн гавьяаны Улаантүгийн одонд Чандагны сангийн аж ахуйн анхны агрономч гавьяатын тэмдэггүй гавьяата цэвэн гойны дүүгээ өмнөдгөр сумдан энх нүх хаж төрж тариатай намраан дурсаж тэр үеийн баатарлаг хүмүүнээ эргэн дурсаж байна. Чандагны сангийн аж ахуйч анхан намын төв орны Атар эзэмших 2 дугаар аяны явгаар байгуулагдсан. Зөвлөлтийн хөрөнгө оруулалтаар байгуулсан том сангийн аж ахуй 20 гаруй газар эргэлтэн талбайтай тийм том сангийн аж ахуй. Зөвлөлтийн мэргэжлүүд ихтэй тийм аж ахуйд ажиллаж байлаа. Ерөнхий агрономор Чандагны сангийн аж ахуйд ер нь улсад энэ нэлийн дээгүүр ордог аж ахуй байсан. Атарын 2 дугаар аянд 11 сангийн аж ахуй нэг л дээ. Тэгээ Хэнтийн аймагт бол ердөө хурхын сангийн аж ахуй манай дараа байгуулагдсан. Чандагны бол хамгийн түрүүн байгуулагдсан аж ахуй. Тус сангийн аж ахуй 22 мянганга тариалангийн талбайтай. Тухайн жилдээ 10 мянганга газар хагалж хөрс боловсруулалтыг 9 дугаар сард багтаан дуусгаж Атар газар хагалах улсын уралдааны болцлыг биелүүлж 2 дугаар байрт шалгарч байсан байна. 1978 онд улсын ургас тогтоох комиссион 17.2 центр га буюу 17.2 мянган тонн буудай хураан авахаар баланс тогтоож байсан ба баланс тогтоосны маргааш буюу 8 дугаар сарын 17-нд нийт ургацын 30 гаруй хувийг мөндөр цохиулан ургац алдаж 12 мянган тонныг хураан авч байсан байна. Тус сангийн аж ахуйгаас хөдөлмөр бүтээлийн эзэд олон арваараа төрсний дотор Монгол улсын хөдөлмөрийн баатар Гомбожов, бүгд найрамдах Монгол ард улсын авраг Мухан, Баян Дорж, Чойжилжов, Лавг сүрэн, Гурван эрэгтэй, бүгд найрамдах Монгол ард улсын ургацын авраг салаагаар янцсан ганц сүрэн ахлагчтай үр тарианы 1.5 дугаар баригадын хамт олон юм. Тус сум сангийн аж ахуйн даргаараа Самбуу, Монгол улсын хөдөлмөрийн баатар Гомбожов, агрономчоор Цэвэн, Дорж, Ханд, Даваа цэрэн, инженерээр ганц сүх дугур, Шагдар сүрэн, Жаданбаа нарын ахмадууд ажиллаж байжээ. Ардын хувьсгалын 60 жилийн Монгол зөвлөлтийн сансрын нисгэгчдийн хамтарсан нисэлгээр Монгол хүн анхудаа сансарт ниссэн баярт үйл явдлаар дүүрэн 1981 оны хаврын адаг сарын 28-нд Хэнтийн нутагт хурхын сангийн аж ахуйн тулгын 3 чулууга үүсгэн байгуулсан төвхтэй. Атарын шинэ сангийн аж ахуйн тулгын чулууг тавилдсан ашиглалтын өмнөх захиргааны дараагаа Гунга, инженер Дугуржов, бүгд найрамдах Монгол ард улсын авраг тариаланч намсрай, механикжуулагч Эрдэнэ Бэлэг, ган хуйг Гэрэлмаа, Пүрв тогоо, Инхбат, Чүлтэм Жамц, ган Пүрв, Эрдэнэбаатар зэрэг хүмүүс Атарын анхны шан татаж байсан төвхтэй. Сангийн аж ахуйн хамт олонны өмнө тавьсан зорилт бол 1982 онд үйлдвэрлэл явуулах бэлтгэлийг урьдчилан хангаж 5,000 газар хагалж уринш боловсруулах явдал байлаа. Эртэх 1981 оны хаврын адаг сарын 28-нд Хэнтийн нутагт үр тарианы чиглэлээр хурхын сангийн аж ахуй тулгын чулууга тавьж үүсгэн байгуулагдаж байсан тэр цагтор 1982 оны 7 дугаар сард Сэлэнг аймгаас өндөр бор залуу ирж хурхын сангийн аж ахуйн ажилд ханцуу шамлан орсон цаг саях юм а. Тэр үед Атарын 2 дугаар аянд ДТ-75 тракторыг МТЗ-8, ПН-35 анжис зэрэг техник хэрэгслийг ашигладаг байсан бөгөөд түүний хувьд Атарын 3 дугаар аянд хүчин чадлыг сайжруулахын тулд 30 машины араамын урт талынх нь араамыг уртасгаад 6 цилиндртэй АТГ гэдэг хөдөлгүүр тавьснаар хүчин чадлыг нь 2 дахин нэмэгдүүлж тэрээр ганцаараа 700 газрыг хагалж байсан түүх нь одоо ч гэсэн залуучуудад үлгэр жишээ болсон түүх болон үлджээ. Биднээс нэг 75-тай ганц 75-тай хийх ажил ихэд тэр энийг энэ хүчин чадлыг сайжруулахын тулд яах вэ гэсэн боддог юм байсан. Тэгээд энэ чинь одоо 30 машины араамны уртлаас нь таараад тэгээд араамыг уртсгаад 6 цилиндртэй А01 гэдэг хөдөлгүүр тавиад тэгээд хүчин чадлыг нэмэгдүүлж хийсэн байна. Тэгээд тэгснээр одоо 75 хойшийн 75-аас бараг 2 дахин илүү хүчин чадалтай байсан.
Газар тариалангийн салбарт техник хэрэгслийг төлхөө ашигладаг хэдий ч залуу боловсон хүчин дутмаг байгаа нь хамгийн том асуудал болоод байгааг Хэнтийн аймгийн аль сумдын тариа бригадын залуусын төлөөлөл өвгөт өгчөд хэлж байлаа. Иймээс чадварлаг боловсон хүчин орон нутагтаа хөгжүүлэх төлөвшүүлэхэд анхаарах зүйтэй эндээс харагдаж байсан юм а. Урхан сангийн аж ахуйн дараагаар Монгол улсын гавьяат эзэн засагч Чулуунбаатар, агрономчоор Гамбүрүү, Оюунбаатар, Цэрэнорж, ерөнхий инженерээр Хатан Магсар, үрийн агрономчоор Жимэднэр ажиллаж байсан ба улсын хошоо авраг Ганбаатар, Гансүх, Намсрай, Цагдаа энх болт нарын хүмүүс тухайн үед тариаланчтай хошуучлан ажиллаж байжээ. Монгол улсын засгийн газрын 2008 оны 2 дугаар сарын 27-ны өдрийн 70 дугаар тогтоолоор Атарын 3 дахь хаян тариалангийн хөгжлийн үндэсний хөтөлбөр батлагдаж Атарын 3 дахь хаяныг зарлан хэрэгжүүлж уналтанд ороод байсан газар тариалангийн салбарыг сэргээх улсын хэмжээнд атаршин орхигдсон тариалангийн талбайг эргэлтэнд оруулах замаар тариалах талбай хэмжээг нэмэгдүүлж шинэ техник технологи нэвтрүүлэн нэгжээс аврагдсан хэмжээг нэмэгдүүлэхэд чиглэгдэж байсан байна. Тусайн зарласан 2008 онд нийт эргэлтийн талбайн 10% ашиглаж 2.9 мянган га тариалж 2000 тонн нургас хураан авч нийт хүн амын гурилын хэрэгцээний дөнгөж 15%, төмсний хэрэгцээний 40%, хүнсний ногооны 30%-ийг хангаж хөдөө аж ахуйн чиргүүл дүүжин машины 98% нь 1980-аас 1990-ад онуудад ашиглаж байсан хуучирсан техникүүд эзлэж байсан бөгөөд Хэнтийн аймгийн газар тариалангийн аж ахуйн нэгжүүдийн санхүүгийн чадамж муу байснаас шалтгаалan технологийн ажлуудыг бүрэн хийж чадлагүй, бордоо урмал хамгааллын бодис сэргэлэхгүй, тариалангийн талбай хог урмалд баригдан, буудаан хатуу харуу болон тоост харуу өвчнөд нэрвэгдэн, хөрсний үржил шимд оройтож, мөн гант нэрвэгдснээс шалтгаалan газар тариалангийн салбар бүхэлдээ уналтын байдалд орсон байлаа. За 2008 онд анх Атарын 3 дугаар анги эхлэхэд хүнс хөдөө аж ахуйн дэд сайд байх үед энэ айхтар том хариуцлага өөрч энэ зохион байгуулалтын ажлыг хариуцаад эхлүүлж байлаа. Тэгээд үндсэндээ тэр үе бол их халуун дэлхийн дулаалт Монгол оронд хамгийн их нөлөөлж исэн тийм их халуун одоо зун болдог нэг ёсондоо тариа тарихад хамгийн хүнд үед Атарын 3 дугаар энэ эхлүүлж исэн. Зарим ахмадууд маань уцтаад энэ нохоо гаслам халуунд яаж энэ үр тариа ургах юм бэ гэж хүртэл олон хүнд уцтаж байлаа. Тэгээ ямар ч байсан тэр 2008 оныхаа хаврын Атарчдынхаа улсын зөвлөгөөнийг би өөрөө удирдах 2 хоног төрийн ордны том зааланд хийж байсан. Тариаланчтай мат царай баргаар үе байсан. Үнэхээр гам болж исэн үе. Тэгээ энэ үед бол их хурлд 35 тэрбум төгрөгийн төсөл оруулсан тэр маань дэмжигдээгүй. Тэгээ Атарын 3 дугаар анги одоо хэн дэмжих вэ? Дэмжих субъектууд тун ховор үе байсан. Тийм учраас засгийн газрын нөөцийг шахах, тэр үеийн ерөнхий сайдын нөөцийг шахах, тариаланчтай за та нарын камбайн тракторын чинь 50%-ийг улс даая. За үлдсэн 50%-ийг чинь та нар даахтаа энэ жил биш. Тариагаа хурааж авсны дараа ургаж ашиг гарсны дараагаар эх жил дараа жилээс ингэж уулзуулаад 50% төлөөрэй. 50% нь улс даая гэдэг нэг ийм хөтөлбөр хэрэгжүүлээд эхэлсэн. Тэрэнд л нэг жоохон урамшиж халуун гантай тэр айхтар халцгай хаврал одоо тариагаа суулгаж байсныг одоо санахад маш л хэцүү үе байсан. Гэтэл харин тариа тарьсны дараагаар дөнгөж суулгасны дараагаар 4 сарын сүүл 5 сараас сайхан бороо одоо орон даяар шиврээ бороо олон жил үзэгдээгүй байсан шиврээ бороо ордог болсон. За ястаа санаа зов бол заяа зөв гэж л үгүй санаанд орж байлаа. Их хурлаас дэмжлэг авч чадаагүй мөртлөө засгийн газар энэ Атарын 3 дугаар анги амжилттай эхлүүлж байлаа. За ер нь Атарын 3 дугаар ангиас хойш бол үндсэндээ Монгол улс маань үр тарианыхаа бүх хэрэгцээг дотооддоо авдаг болчлоо. Тэр анхны 2008 оны хаврын тэр хүнд үед тариад анхныхаа тариаг Атарын 3 дугаар анги зарласан намраа бол жилийн дунджаас 100 гаруй мянган тонн үр тариа илүү авснаар. За Атарын 3 дугаар анги зарласан гол хүчин зүйл нь тариалан эрхлэгчид эдийн засгийн таатай орчныг бүрдүүлж дотоодын буудаан, гурил болон төмс хүнсний ногооны хэрэгцээг хангах, үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, эргэлтийн талбайгаа нэмэгдүүлэх, тариалангийн хөгжлийг одоо эрчимжүүлэхэд чиглэгдэж байсан. За тус ажлын хүрээнд Монгол улсын засгийн газрын 350 дугаар тогтоолыг үндэслэн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам сангийн сайдын хамтарсан тушаалаар хүнсний буудаанд мөнгөн олох, урамшуулал олох журам батлагдаж хүнсэнд тушаасан буудаан 1 тонн тутамд мөнгөн урамшуулал олгодог болсноор одоо 10 дахь жилдээ олгогдож байна. За тусгай аймаг газар тариалангийн 90.2 мянган га талбайтай үүнээс одоо 70 орчим мянган га эргэлтийн талбайг 50 орчим аж ахуйн 600 орчим одоо төмс хүнсний ногооны өрхий үйлдвэрлэл эрхлэгчид үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд одоо энэ 2019 онд үр тариа 12.2 мянган га тариаж 13.4 мянган тонн буюу нэгжээс 12.2 центнэр за төмс хүнсний ногоо 360 гаруй га тариаж 5,000
347.7 тонн буюу нэгжээс 145 центнер ургас хурааж авсан амжилтаар Монгол улсад Атар газар эзэмшиж газар тариалангийн салбарыг бие даасан салбар болгон хөгжүүлсний 60 жилийн ойдоо бэлэг барьж байна. Мөн тусайны хүрээнд газар тариалангийн аж ахуйн нэгжүүдэд тариалалт, өрнөж боловсруулалт, хураалтанд шаардлагатай шатхуун, үр бордоо, ургамал хамгааллын бодис, шин техникүүдийг зээлээр урьдчилгаа нөхцөлтэйгээр олгож ирсэн нь газар тариалангийн салбарын тогтвортой хөгжлийн үндэс болж байна. Тусай аймгийн газар тариалангийн салбарт сүүлийн 10 жилд 18 орчим тэрбум төгрөгийн техникийн шинжил хийгдэж, одоогоор өндөр хүчин чадлын трактор 51 ширхэг, сүүлийн үеийн комбайнууд 34, чиргүүл дүүжин машин 45-ыг шинээр авч парк шинжил хийснээс гадна 75 гааг услах хүчин чадлын услалтын систем Хүнс хүнсний ногооны 950 тонны багтаамжтай 28 ширхэг зойр, өвөл зүүнний хөлөмж 164, хүнсний ногоо боловсруулах цех 2, дунд оврын трактор 6, үр тарианы агуулга 3000 тонны багтаамжтай 5-ыг тус ашиглалтанд орууллаа. Ойн арга хэмжээний хүрээнд Хэнтийн аймгийн засаг даргын орлогч хэрлэн чулуунаар халуусан ажлын хэсэг байгуулагдана. Аяны хүрээнд аж ахуйн нэгжээс сумдын удирдлагуудын уялдаа холбоог сайжруулах, тулгамдж буй асуудлыг шийдвэрлэх, сайн туршлагыг бий болгох, нэгжээс ургацыг нэмэгдүүлэх зорилготойгоор зөв технологи чанартай ургац аяныг зохион байгуулахаар болсон билээ. Аяны хүрээнд олон арга хэмжээг Хэнтийн аймгийн Тариаланчидын холбоо, хүнс хөдөө аж ахуйн газар хамтран зохион байгуулан ажиллалаа. Хөдөө аж ахуйн их сургууль болон ургамал хамгаалалт эрдэм шинжилгээний хүрээлэнгийн эрдэмтэн доктортой хамтарч хаврын тариалтаас намрын ургац зургаалт хүртэх хугацаанд Тариаланчид ногоочдод бас зөвлөмж зөвлөгөө өгч ажилласан байгаа. За энэний үр дүнд бол Хэнтийн аймгийн энэжлийн ургацын энэ хэмжээ бол нэмэгдсэн ийм сайхан үзүүлэлт байна. За мөн энэ арга хэмжээгээ өгтөж аймгийн аварга шалгаруулах уран хаалгааны тэмцээний зохион байгуулсан. За энэ уран хаалгааны тэмцээнд газар тариалангийн аж ахуйн нэгжүүдээс Тариаланчид оролцож тэргүй 1-р арин шаардлагын нөөцийн яруу бацаахан тэргүүлсэн байна. Бивэл одоо энэ хурхан сумдаач банк байгуулагдахад энэ трактор компани чалаач авраг дам дарж байгаа сүхэд өвгөн айгарч байгаа гэдэг чинь тэр үнтэй дамжсан олон аврагтай самбияч За 2019 онд Хэнтийн аймгийн Тариаланчидын холбоо маань Хэнтийн аймгийн хөдөө аж ахуйн газартайгаа хамтарч аймгийн засаг дарга гамбайн даргын нээлтээр зөв технологи чанартай ургац гэдэг аяныг өргөмжсөн. Энэ аяны хүрээнд бид нар нийт зорилго нь Хэнтийн аймгийн газар тариалангийн үйлдвэрлэх хэрэгжээ компаниуд зөв технологи чанартай ургац агр технологийн стандартуудыг сайжруулах. Хоёрт нь болохоор тухайн үйл ажиллагаа хийж байгаа засаг даргын сумдын засаг даргын тамгын газруудтай хамтарч төр болон хувийн хвшлийн хамтын ажиллагааг сайжруулах. Гуравт нь газар тариалангийн үйлдвэрлэлд эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийн чадамж болон чадамжийг сайжруулах. Дөрөвт нь болохоор олон нийтэд энэхүү ажлыгаа сурчлах, газар тариалангийн үйлдвэрлэл эрхэлж байгаа энэ хөдөлмөрийг олон нийтэд сурчлах, радио, телевиз, сэтгүүл болон сурчлах ажлыг хийж гүйцэтгэлээ. Тэгэхээр энэ жилийн хувьд бол манай аймгийн хувьд бол манай Баян Адрах сум, Дадал сум маань аймгийн дунджийг татахад нэлээд том үүрэг хийсэн. Энэ мэдээж тухайн сумдын маань үйл ажиллагаа эрхэлж байгаа тариалангийн компаниуд маань амжилттай сайн хийсэн хөдөлмөрийн үр шим. Нөгөө талдаа тухайн ажлыг маань дэмжиж, ойлгож, бас тусалцаж явсан тухайн сумдын удирдлагууд, сумдын засаг даргын тамгын газар, тухайн сумдын маань хөдөө аж ахуйн төшмөрлөлүүдийн оролцоо маш өндөр байсан. Энд бол миний би талархал илэрхийлнэ. Хэрлэн сумын газар тариалангийн салбар Өндөр хаан чандагны сангийн аж ахуйн төвөгтэй салшгүй холбоотой юм. Тус сум нь Өндөр хаан сангийн аж ахуйн 13,000 га, чандагны сангийн аж ахуйн 22,000 га тариалангийн талбайг шилжүүлэн авснаар тус сумын тариалангийн төвөг хүргэлжилж байна. Одоогоор тус сумд газар тариалангийн чиглэлээр 8 аж ахуйн нэгж, хүнсний ногооны чиглэлээр 3 аж ахуйн нэгж, 6 хоршоо, 130 гаруй иргэн тариалангийн газар эзэмшин үйл ажиллагаа явуулж байна. Энэ онд газар тариалангийн чиглэлээр 5 аж ахуйн нэгж, төмс хүнсний ногооны үйлдвэрлэлийг 90 гаруй иргэн аж ахуйн нэгж явуулж 2.4 мянган тонн үр тариа, малын тэжээл, тосны ургамал, хүнсний ногоо 2100 тонныг тус хураан авчээ. Энэ жил Хэнтийн аймгийн хувьд хожуу дулаарж хур бороо элбэг сайхан жил болж ногоочд маань сэтгэл хангалуун ургацаа хурааж байна. За Хэрлэн сумын хэмжээнд ерөнхийдөө 2015 оноос хойш
Хоршоод бол нэмээд чинээр нэмэгдэж байгуулагдсан байгаа. Хоршоод хуучин 3 хоршоо байсан. Одоо нэмэгдээд бол 6 хоршоо болсон. Энэ хоршоод нийлээд бас Хэнтийн дундын хоршоо гэсэн нэгдсэн дундын хоршоо байгуулад тэгээд 6 хоршоо 4 аж ахуйн жилөө 10 гаруй аж ахуйн хоршоо нийлж нэгдсэн дундын хоршоо байгуулаад зүйл ажиллагаа явуулж байна. Эрдэнэ сумын хэмжээнд зойрны хангамжийн асуудал нэлээдгүй хүндрэл үүсгэж байсан бол одоогоор нийтдээ 665 тонны багтаамжтай 45 зойр ашиглаж байгаагийн дөрөв нь 2016 оноос хойш ажиглалтанд орж зойр барьсан иргэд нөхөрлөл хоршоо бүлэг толгоддог 1 сая төгрөгийн мөнгөн урамшуулалт хамрагдсан нь ногоочдод ихээхэн дэмжлэг болж байгааг тэмдэглэж байна. Хүн амыг экологийн цэвэр бүтээгдэхүүн төмс хүнсний ногоогоор хангахад Хэрлэн сумын ногоочид үнэтэй хувь нэмэр оруулан хөдөлмөрийн үр шимээ үнэлүүлэх хэмжээнд зүтгэж яваа. Чимгээ, осор жамаа, баасан жав, эрдэнэ цэцэг нарын олон ногоочид тариаланчид байна. Үүний нэг бол долгорын чимгээ юм. Тэрээрээ төмс хүнсний ногоо тариалахаас гадна олон төрлийн жимсгний мод бут тариалан өрхийн амжиргаагаа дээшлүүлэхээс гадна худалдан борлуулж төсвийн байгууллагуудын хэрэгцээнд нийлүүлэн мөн хата харгаар хадгалах технологиг нэвтрүүлэн ажиллаж байна. Энэ жистрыг 2012 онд анх тариалсан байгаа. Энд чүүскэйгээ сорти жистрыг тариалсан. Энэ жистрыг бол тарихад бол нэг асуудал биш байх гэж бодож байна. Хураалтын үед бол бас их асуудалтай. Жистрынхаа бол энэ модныхаа бол 10-20%-ийг л энэ жил хурааж авсан. Хэрлэн сумын хэмжээнд ерөнхий боловсролын сургууль, цэцэрлэг, хүн эмнэлэг, сурагчдын үдийн цай, дотор байрны хэрэгцээнд төмс хүнсний ногоо жилд дунджаар 78.2 тонн шаардлагатай бөгөөд үүнийг Хэрлэн сумын ногоочид дангаараа хангаж байна. Тариалангийн талбай, тэр дундаа их хэмжээний талбайд нойр хоолгүй амаргач завгүй ажиллана гэдэг бол жирийн эмэгтэй хүний хувьд амаргүй л даваа. Ажил амьдралаа дэвшлүүлэхийн төлөө зүтгэж шандрахгүйгээр хөдөлмөрлөж яваа эмэгтэй бол давгийн осорч юм аа. Тэрээр энэ том салбарт ахмад ногоочдын төлөөлөлд багтах хүртлэн өдийг хүртэл хөлмөрлөж өөрийн хөрөг санхүүгээр 10,000 м2 бүхий 12 хөлмөж байгуулан төмс хүнсний ногоо тариалан 40-50 хүнийг ажлын байраар хангаж сургаж яваа нэгэн. Төмс хүнсний ногоог 2001 оноос эхэл тариалсан. Тэгээд 10 гаруй жил тариаллаа. Одоо бол нэг 20-д газартай 10-аад нь болохоор малын тижэл тариалдаг. 10 газархаа 5 гадна төмс хүнсний ногоо, 5 гадна нарийн ногоо тариалж байгаа. Хүлэмж бол яг хүлэмжинд бол ер нь ихэнх ногоогоо тариалж эхэлсэн. Тий. Одоо шинээр одоо ойр юм хугацаанд бол энэ юу цай, буу цай, салаад навч ер нь ийм нарийн ногоонуудыг тариалвал ер нь бас манай аймаг орон нутаг бол бас авдгийн байна. Анхлаад бол мэдхгүй ер нь тарихчгүй байсан дээ. Бидний харж байгаа энэ талбайд 90 хоршооны ногоочид тариаланчид 2001 оноос эхэлж тус талбайд 18 нэр төрлийн хүнсний ногоог тариалж ирсэн бөгөөд өнөөдрийн байдлаар 20 га талбайд тэжээлийн ургамал, жимсхэн, төмс хүнсний ногоо олон төрлийн модны үрсэлгээнүүдийг тарьж ургуулад байгаа бол саяхнаас бат ургамлыг тариалж зөвийг үржүүлж эхэлсэн байна. Эрдэнэ цэцэг нь Дорнод аймгийн хөдөө аж ахуйн техникумыг агротехникч мэргэжлэр төгсөж өндөр хаан хотын худалдаа бэлтгэлийн трестед агротехникчээр ажилласнаар ажлынхаа гарааг эхлэж улмаар буудан цацад гурлийн үйлдвэрт ажиллаж байгаад хуваарийн 2003 оноос эхэлж төмс хүнсний ногоо тариалж өдгөө 16 жил үр бүтээлтэй ажиллаж байгаа нэгэн. 2009 оноос эхлэн Монгол төмс хөтөлбөрийн албан бус үржүүлэгчээр ажиллан өнгөрсөн 13 жилийн хугацаанд 200 гаруй тонн төмс үржүүлэн иргэдэд нийлүүлснээс гадна хөдөлмөр халамжуулалтын газраас бүлгийн зохион байгуулалтанд оруулж ногоо тарьсан 200 гаруй иргэд ногоочдод мэргэжлийн зөвлөгөөг 5 жил дараалан үнэгүй өгч ажилласан байна. Дорнод аймгийн хөдөө аж ахуйн техник 90 он төгснөөс тасралтгүй энэ салбарт одоо 29 жилдээ ажиллаж байгаа агротехникч мэргэжилтэй ногоочин байгаа. Ногоочноос гадна би нөгөө хүнс үдэ аж ахуй яамны төмсний үр үржүүлэгч, албан үржүүлэгч тэгээд тэр утгаараа ер нь орон нутагт ер нь сортын тариалан эрхлэхээр анхаарч өөрөө ногоо тарихаас илүү бусдад боломж олохын тулд үр үрсгийг бэлдэж нийлүүлэх ажлыг их одоо давуу хийж байгаа. Энэ ажлынхаа хүрээнд бол энэ жил дэлхийн зүүн олон улсын байгууллагатай хамтран Баян Адрага өмнө дэлгэр хурах тосгон Хэрлэн сумын хэмжээнд нийт нэг 30-40 гэдэг 200-аад иргэнд сургалт явуулсан. Мөрөн сумын төмс хүнсний ногооны үйлдвэрлэлээр аймгийнхаа 80 хүртэлх хувийг дангаараа ханган ажилладаг ба энэ онд 64 гуйд төмс хүнсний ногоо тариалан 1198 тонн ургац хураан авсан амжилтаар Атарынхаа 60 жилдээ амжилт бүтээл ариун их ургацтайгаар ойгоо өгдөж байна. Ер нь Мөрөн сумын одоо гол
одоо онцлог нь юу юм гэхээр зэрэг одоо ногоо байгаа. Мөрөнгийн ногоо гэдэг брэнд бүтээгдэхүүн гэдэг бас тодорхой хэмжээнд өөрсдийн одоо нэр хүндийг гаргачихсан ийм экологийн ийм цэвэр бүтээгдэхүүн гаргадагаараа бид их онцлогтой юм аа. За тэгэхээр зэрэг энэ байгаа байдлыг маань мэдж тэгээд бидний одоо гол юу гэхээр зэрэг бүгд техник хэрэгслийн хувьд одоо учир дутагдaltaй яг цэвэр өөрсдийнхөө гараараа одоо ногоогоо тарьдаг бас их онцлогтой учраас манай ногоо их сайхан амттай цэвэр одоо экологийн бүтээгдэхүүн гардаг. Мөрөн сүмийн ногоочдоос улсын ургацын аврах салааныг, улсын аврах ногоочин 3, аймгийн аврах Тариаланчид ногоочин 17, аймгийн тэргүүний аж ахуйн нэгж 1, сумын аврах ногоочин 30 гаруй төрөн гарч байсан амжилт бүтээлийн өлөгийн нутаг юм а. Улс аймгаас зохион байгуулдаг Алтан намар намрын ногоо өдрөө дараах хэмжээнүүдэд жил дараалан амжилттай оролцож ирсэн тэд 2019 оны Алтан намартан ариун их хургац өвөрмөц бүтээгдэхүүнээрэн оролцож хэвшсэн байна. Агрономч Нямагийн хөдөлмөр зүтгэлээр бий болсон мөрөнгийн цагаан сармис нь аймгийн брэнд бүтээгдэхүүнийг хэрэгжилгээ авсан бөгөөд 2008-аас 2010 онуудад хэрэглэгчийн найдвартай бүтээгдэхүүнээр шал гарч 2010-2014 онуудад улсын шилдэг Тариаланчид сумаар тодорч хүнсгөөд аж ахуйн яамны өргөмжлөл мөнгөн шагналаар 2010 онд ногоон хувьсгал улсын үзүүлэх сургалтыг 21 аймгийн ногоочдод амжилттай хийсэн зэрэг олон амжилт бүтээлийг хийж эрдэнуулан түшиглэж ойн зурус байгуулан олон тарагдах үе олон амжилт түүхийг үлдээгээд бурхны оронд одсон Нямагыг хамтран зүтгэж байсан үеийн буурлууд өнөөдөр мөн л дуурсаж байна. За Нямаг бол одоо ажилсаг сайн хүн байсан. Одоо манайд 74 онд манайд ирсэн үү дэлгэр хаанаас анхан манайд ирсэн энэ өрсөлдөх станц анхан ирээд тийм аа. Тэгээд сүүлд энэ ногоон дээр одоо 80 оноо хэдэн оноо ирсэн баг. Тэгээ энэ урд мотыг алах бодлын сангийн аж ахуйн санханд 74 онд анхын ачир тарж байсан юм гинлээ. Нямаг гэдэг хүн бол ер нь их ажил чичээн бүх сайхан хөө. Би ойролцоо төгсөөгүй нэлээд сүүл төгссөн. Гэхдээ одоо Нямагийн талаар их сайхан мэдж байна би. Би нөгөө энэ сумаас яваад би чинь 80 онд ичнээ авсан. Тэгээд нөгөө 81 онд ичнээ дундуура юу яахгүй юу? Хэнтийн ангин Баяадар суманд ерөнхийгээр очсон юм да. Хөдөө шуудах газрын тушаалаар. Тэгээд тэнд ажиллаж байсан чинь Нямаа маань зод би чиний ажлыг авсан шүү дээ одоо гэд 80 онд. Тэгээд очиж над дээр очихгүй юу? Тэгэхэд л одоо тийм их ажилласан хүн. 1991 оноос зах зээлийн нийгэмд шилжиж өмч хөвчлөл явагдан хувийн хвшлийн аж ахуйд шилжсэн он цагуудад мөрөнчүүд төмс сүнсний ногооны тариалалтаа улам өргөжүүлэн хөгжүүлж нутгаараа овгсон брэнд бий болгож өнөөдрийг хүртэл аймаг хөдөө орон нутгийнхаа иргэдийг экологийн цэвэр бүтээгдэхүүнээр хангасаар явна. Монгол улсын ерөнхий сайд, хүнсгөөд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайд албан ажлын айлчлалынхаа хүрээнд мөрөнгийн ногоочдод дунд уурын трактор дагалдах хэрэгслийн хамт 3 ширхэг хөлөмж услалтын систем, гүн өрмийн худаг зэргийг 106.4 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж ногоочдын тулгымдсан асуудлыг шийдвэрлсэн юм а. Хэнтийн аймгийн мөрөн сүмийн угуул Хэрлэн сүмийн ногоочин Хэрлэн 1-р сургуулийн багангийн багшаар 19 дэх жилдээ ажиллаж байгаа. Гангагийн Норов самбууны багангийн багш мэргэжилтэж баг наснаасаа мөрөн сүмийнхэн хөрсөнд аав ээж гэр бүлийнхээ хамт ногоо тариалж зэрлэг зулгааж өссөн бөгөөд зуны амралтын 3 сарын хугацаанд Дэлгэр хаан суманд очиж тарвсыг хэрхэн тариалах, арчлах талаар суралцж, Ховд аймгийн Бонж сумын гэр бүлэрээ ногоо тариалдаг хүмүүстэй танилцж, орон нутгаас 5 газрыг албан ёсоор авч анхны ургацаа хурааж байгаа дүр зураглал энэ юм а. За хүүхэд наснаасаа эхэлж 80 оноос эхэлж төмс хүнсний ногоо эгч нар маань тариалж эхэлсэн. 1-р ангиасаа эхлээд хүнсний ногооны зэрлэгэн дээр одоо хүүхэд насныхаа ажил хөдөлмөрийн гарааг эхэлж байлаа. Ховд аймгийн Бонж сумаас Дэлгэр хаан суманд нэг гэр бүлийн улсууд ирж ногоо тарьсан. Тэднэртэй танилцаад болмаар тэднээс шийгүү тариалах арга технологиг суралцж ирээд тэгээд мөн одоо энэ багшийн сургуулийнхаа найзтай хамтарч мөрөн суманд ховдын шийгүүг нутагшуулж тарьж байна. Жил бүрийн 100 намар ховдын тарвсыг амтлах хүсэл хүн бүхэнд байдаг. Гэхдээ тарвсны тухай хүн болгон мэдээд байдаггүй. Ховд аймаг тарвс улаан лойл өргөс тэмэх гээд ер нь хүнсний ногоо тариалтаараа улстай алдартай. Ингэж хүнсний төрөл бүрийн ногоо жимс тариалж ирсэн нь Ховд хотын 300 гаруй жилийн түүхтэй холбоотой байдаг бол Хэнтийн аймагт тарвсыг нутагшуулж орон нутгатаа тарвс тариалтыг эрчимжүүлэхэд үнэтэй хөө нэмэр оруулахаар ирсэн гэр бүлийн ногоочдын нөр хөдөлмөр шингэсэн нь ойлгомжтой юм а. Шийгүү бол үндсэндээ Хэнтийн аймагт нутагслаа гэж хэлж болохоор өнгө нодлон 8 суманд тарьсан бол энэ жил 10 гаруй суманд шийгүү тарьлаа. Тэгээ шийгүү тарьсан Дэлгэр хааны одоо Амир хаан маань улсын намрын одоо баярт оролцож улсад тэргүүн байр эзлэх хэмжээнд хүртэл сайхан чанартай шийгүү
Хэнтийн хөрсөнд урах юм байна гэж харагдаж байна. Өмнө дэлгэр сумын зүүн баянд шашмаа 8, зүүнний ногоонд хар нүдэн 8-ыг 2 хятад хүн хүнсний ногоо тариалах их сүрийг тавьсан гэж үздэг бөгөөд улмаар 1959 онд өмнө дэлгэр сумын шинэ өрнөлт нэгдэл бий болсон байна. Манай өмнө дэлгэр сум маань 1958-аас 59 онуудад анхны шан татаж газар тариалан үнэтэй зэрэгцэн том сүнсний ногоо тариалаж эхэлсэн байдаг. Анх бол өмнө дэлгэр сум шар даллын хоолойд хуучин Хэнтийн сум маань бол яргаатын ард тариалтыг хийж байсан. За газар тариалан болон том сүнсний ногоо тариалж байгаа иргэдийгээ бол орон нутгийн хөгжлийн сангаасаа бол дэмжлэг үзүүлж 10 хүртэлх сая төгрөгийн одоо ийм төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж ажиллаж байна. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол 42 хошуутай одоо энэ 10 гад услалтын системийг энэ жилээс тавиад ингэж ажиллаж байна. 1959-оос 1992 онуудад нэгдэл дундын ногоон нэртэйгээр үйл ажиллагаа явуулж байсан бөгөөд Зундүй, Наран гэрэл, Авраам, Улаадья, Цэгмэд, Ичин хорлоо, Юуж бис зэрэг нийтдээ 16 ногоочин зүүнний ногоо, Рамын ногооны талбайд ажиллаж байсан бөгөөд нэгдэл дунд ногооно 6 га талбайд төмсүнсийн ногоо тариалж 50 тонн орчим ургац хураан авч байжээ. Төмс байцаа хүнсний ногоонуудын төл бүрээр сүүлийн үед 70 кг-тай 2001 онд 70 кг-тай ногоо тарж нутагтаа нэг чинжүү тарж нутгийн чинжүү бий болгож байгаа. 60 жилийн нийт тариаланчидтай болон ногоочтой байрны төрхий. 2000 оноос дэлгэн зүүн олон улсын байгууллагын үйл ажиллагаа суманд хэрэгжиж эхэлснээр төмс хүнсний ногооны салбар сэргэж 2000-аас 2004 онд агрономч Должин Жав ногоочдын сургагч багшаар ажиллаж 100 өрхийг нэгтгэж 2 газар өрхийн хэмжээний ногоог тариулж байсан бөгөөд уг ажилд ногоочин Наран гэрэл, Авраам, Баяр Жав, Нэргүй, Лам, Гомб, Цэрэнбэл нараа идэвх зүтгэлтэй ажиллаж байсан тухайга өмнө дэлгэр сумын ногоочд Хэнтийн багийнхаа дэмждээр дурсан гэрч байна. Тэгээ манай сум бол одоо дэлхийн зүйн олон улсын байгууллага бор өндөр 2 орон нутгийн хөгжлийн хөтөлбөр гэдэг өмнө сумд хэрэгждэг. Тэгээ энэ хөтөлбөрийн хүрээнд дэлхийн зүйнтэйгээ бид байнгын гоёлгоо хамтарч ажилладаг. Тэгээ үүний үр дүндээ бас ногоочтой бид нэг айл болгон тус тустай жижиг талбай дээр төмсөсний ногоо тариадах зөв ч юм уу үр ач холбогдол хэрэг байна гэдэг үүднээс ногоочдыг бол цуглуулж бүлэг болгоод одоо авид хурах нэртэй ногоочдын бүлгийг байгуулж байна. Хурахын бол эрэг дагуу бол ногооны талбай асуудлыг шийдвэрлээд дээрээс нь дэлхийн зүйнд хүсэл тавьж энд байгаа бүлгийн ногоочтой бол 26-гийн 7 ширхэг бүлэмж тэгээд 2 туслахын услгааны системтэйгээр ингэж л өнгөрсөн онд ногоочтой авч өгсөн. Тэгснээр л ногоочд маань хөлөмжийн аж ахуй эрхлэлт. Төмс хүнсний ногооны уламжлал, дэлбэ, ургац, хамтын хүч бүлүүд байгуулагдсан ажиллаж байгаа бөгөөд систем бүхий хөлөмжийг дээрх бүлүүдэд олгосноор хөлөмжийн аж ахуй нэгж нөхөрлөл бүлүүд 84 гад төмс, 30.5 гад хүнсний ногоо тариалж 935 тонн төмс, 312 тонн хүнсний ногоо хураан авч байсан байна. Өдгөө сумын ногоочдын холбоо байгуулагдаж үйл ажиллагаа явуулж үйл ажиллагаа нь тогтмолж байгаа байна. Хоршоо байгууллага цаашаага өргөжин тэлэх гээд одоо орхиог гол дээр ногоогоо тарьж байна. Энэ жил Атарын 60 жил болох гээд одоо хүн бүхэн одоо энэ ногооныхоо шимийг хүртээд одоо аймгаас зохиосон арга хэмжээнүүдээс сурдсан мэдснийг газар дээр хэрэгжүүлээд ажиллаж байна да. Би одоо 1995 оноос эхэлж мод тарих одоо хүнсний ногоо тарих тийм хөдөлгөөнд оролцож ирсэн хүн байгаа. Тэгэд бол одоо 5 газарыг бол одоо өмчилж авсан. Тэр газартаа бол одоо га хэртэй газарт нь хүн сүнсний ногоо болон жимсгний ботыг бол үржүүлж байна. Бурх тасган нь 22 мянган га эргэлтийн талбайтай. Одоогийн байдлаар 17 аж ахуй нэгж эргэн газар тариалангийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Хэнтийн нутгийн газар тариалангийн өлгийн нутаг төв бүстэй энэ онд 6550 гад улаан буудай тариалан 5520 тонн буюу нэгжээс 8.4 тонн ургац хураан авсан байна. Өндөр хаан тариаг хязгаарлагдмал хувьцаат компани нь 1954 онд байгуулагдсан бөгөөд өндөр хааны сангийн аж ахуйн өмч хөгжлөлөөр 1992 онд байгуулагдаж түүний бааз суурьт долгуурлан одоо хүртэл үйл ажиллагаа явуулж байгаа юм а. Сүүлийн жилүүдэд давхарсан тоогоор орон нутгийн 200 гаруй хүнийг төр ажлын байраар хангаж 5 хүнийг байнгын ажлын байртай болгож 2011 онд аймгийн тэргүүний тариалан чамдолноор 2012 онд нэгжээс 15.5 центр ургац хураан авсан амжилтаар улсын тэргүүний тариалан чамдолноор шалгарсан тэргүүний аж ахуй нэгж юм а.
За манай компани үйлсэл гэх юм бол 1954 онд Өндөр хааны сангаа жихуж анх байгуулагдсан. За 1998 онд хөвчлөлөөр Өндөр хааны сангаа жихманд 5 ажихуу нэгж буцалсан. За энэ 5 ажихуу нэгжээс буцаад 4 нэгдээд одоо манай сангаа жихуу энэ компани болж илжсэн. Өөрөөр одоо Өндөр хааны сангаа жихуун гол нь тэнд байна гэсэн үг. За ийм төвхтэй ингээд одоо би энэ компанийг аваад одоо яг 20 жилийнхаа нэрсэж 20 жил одоо хорхон ингээд тариж ингэж ажиллаж байна. Тариалангийн салбарт амьдралаа зориулан ажиллахаас гадна өөр хүүхдүүдэд энэ салбарт ажиллаж байгааг нь тод жишээ нь Дорилгын хүү өндөр толгой хязгаарлалтанд хувьцаат компани захирал Бат мөх юм а. Тус компани нь 2009 онд байгуулагдаж жил дунджаар 350 гад Улаанбаатар тариалж гад утмаас 10-аас 12 центр ургаж авч хүн амын хүнсний хэрэгцээнд 200-аас 250 тонн буудаа нийлүүлж байна. Цаашид эргэлтийн талбайгаан өргөдгөж хөрсийг механик ус химийн аргаар элдэнжүүлэхэд гол анхаарлаа чиглүүлэн ажиллаж байна. За манай компани 2009 онд урхын үндэд үйл ажиллагаа эхэлж нээлттэй хэлсэн. Одоо энэс хойш одоо 10 жилийн турш тасралтын үйл ажиллагаа явуулж жил тутам гад нэг 200-аас 250 гад Улаанбаатар тариалж ирсэн. Улсын хошоо тэргүүний тариаланч хамт олон болох хурх гол хязгаарлагдмал хувьцаат компани нь 1998 онд байгуулагдаж газар тариалан мал аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаа явуулж улсын тэргүүний тариаланч хамт олноор 2004-2014 онуудад 2 удаа шалгарч байсан тэргүүний хамт олон юм а. Тус компани үйл ажиллагаа эрчимтэй тасралтгүй явагдаж өндөр ургацын үр дүнгээр хөдөлмөрийн өөр шимийг хүртээд зогсохгүй орон нутагтаа олон бүтээн байгуулалтыг хийж ажилчдынхаа хөдөлмөрийн аюулгүй байдлыг 100% ханган байгааг нэгэн жишээг энэ компаниас харж болох юм а. Манайх нэг 20 гаруй ажилтнтай газар тариаланд ажиллаж байгаа нь малчтаасаа гадна тэгээд одоо тариага одоо л ариутгаж байна да. Одоо ариутгаад л тэгэл нэг хоногийн өмнө ариутгаад л тэгэл тариад байгаа. Манай энэ техникийг бол манай хангаа компани инженерүүд одоо энэ хуучин CPSO гэдгийн энэ суурин дээр нь зохион бүтээж юм будаа хордуулдаг техник хийсэн баггүй. Энэ ажлын бүтээл өндөр сайн өдөрт нэг 80 тонн одоо ариутгачдаг ийм чиглэлтэй техник байна. Хурх гол хязгаарлагдмал хувьцаат компани нь Америк, Канада улсаас өндөр хүчин чадлын техник авч үйлдвэрлэлд ашиглан сүүлийн жилүүдэд техник технологийн шинжилэлд 1.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж хөрс боловсруулалтын цомготгосон технологиг нэвтрүүлж тариалангийн талбайг салхины илэгдэл эвдэрлээс хамгаалan 100% зурваслан тариалж байна. Энэ жил өөрсдийн хөрөнгөөр 51 км буюу 4000 га газрыг хашаажуулан ойн зурвас байгуулан 3000 орчим улиас модыг 3 км газар тариалан газар тариалангийн аж ахуйн нэгжүүдийг манлайлж байна. Жил 2500 га талбайг өөрийн зардлаар хашаажуулсан байгаа. Одоо та бүхний харж байгаа энэ манай болдог гэдэг газрын талбай энэ 1240 га газар байдаг. Энэ манайх нодлон бүрэн хашаажуулсан. Энд бол ойролцоогоор нэг 100 гаруй сая төгрөгийн зардал орсон байдаг. Одоо түрүү жилийн ургац хураалт бол маш амжилттай өнгөрсөн гэж хэлж болно. Одоо мал орохгүй. Одоо та бүхэн харж байгаа энд бол бүтэн жилийн турш мал орохгүй гэсэн үг. Хэнтийн аймгийн газар тариалангийн салбар жилээс жилд өргөжин тэлж үнийгэж дагаад олон улсын харилцаагаа өргөжүүлэн олон төрлийн сортыг өөрийн хөрсөн дээр ургуулах тестлэх ажлыг хийж хэрэгжүүлэн ажиллаж байгааг нь тод жишээ нь Prolog Systems компани. Тус компани нь 2014 онд 4 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдаж тариалангийн чиглэлээр 5 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Тус компани нь 1660 га эргэлтийн талбайтай. Энэ онд 830 га Улаанбаатар тариалж нэгжээс 9.7 центр буюу 800 тонн Улаанбаатар хураан авсан байна. Мөн залуу боловсон хүчнийг авч ажиллуулж ажиллах хүчээ шинэ боловсон хүчнээр бүрдүүлэн ажиллаж байна. Шигшээд талбай дээрээс авчирсан буудааг энэ өтрөмний талбай дээр буулгаад тэгээд энэ цэвэрлэгч машинаар цэвэрлж ялгаад тэгээ хоёр ангилж байгаа. Үрийн будаа, таварын будаа гэдгийг авч байгаа юм л да. Мөн тус компани нь Оросын холбооны улсын Красноярскийн хөдөө аж ахуйн сургуулийн эрдэм шинжилгээний байгууллагатай хамтран 2016, 17, 18 онуудад хамтран ажиллаж Улаанбаатарын 5 сорт 2019 оноос эхлэн Хэнтийн бүс нутагт уургийн агуулмж өндөртэй малын тэжээлийн 14 сортын таримлын туршилтыг хийж сорт сорилт эрдэм шинжилгээний ажлыг эхлүүлэн явуулж байна. Энэ Оросууд маань бол Монгол улсад ганцхан Хэнтийн аймагтын туршилтуудыг хийгдэж байгаа. Өөр аймагт бол байхгүй. Бид нэр ямарсан хөдөө аж ахуй яамтай яриад их сургуультай яригдж байгаа энэ туршилтын ажлыг бид нэр Хэнтийн рүү олж энэ хэд бол малын эрчимсэн мал аж ахуй газар тариалангийн үйлдвэр явуулахад ерөнхийдөө ямарсан байдлаар
Эрдэм шинжилгээ байгуулах нь урдаа биднийг хөтлөж явуулах ёстой гэсэн үндсээр энэ байгууллагыг өөртөө оруулсан. Нийгмийн хариуцлагын хүрээнд хурах тосгонд 2015 оноос эхлэн 7 чиглэлийн нарийн мэргэжлийн эмч нарыг урьж ажиллуулан хурах тосгоны ард иргэдэд эрүүл мэндийн үйлчилгээг үзүүлжээ. Үүний үр дүнд хорт хавдар болон бусад өвчлөлийг илрүүлж өнөөдрийн байдлаар урьдчилан сэргийлэх үйлчилгээг иргэдэд тасралтгүй үзүүлэн ажиллаж байна. Үндсэн ажилтныхаа нийгмийн асуудлыг шийдэх үүднээс жилийн 4 улиралд ажлын байраар ханган ажилласаар иржээ. Энэ жил ахна яг манай компани бол энэ жил одоо ер нь 5 сард нэг хорт томс өгсөн байхад нь үрж үзэж байна л да ер нь. Тийм энэ жил бол нэг бас хорт томстой байхад үлдэхэд ер нь сайхан л байна. Урд нь бол дандаа урдын жилүүдэд бол ерөөсөө үрсний дараа нэг сарын дараа л эхний чийг өгч илээ шүү дээ одоо. Тэгээд одоо энэ жил бол бас ингээд чийг өгөхд нь бас баярлцгаагаад байж бүгдээрээ энэ бол бүх тариаланчид ярьж байгаа бах та. Би ч одоо өөрөө тариаланч гэж хэлж болоогүй л байна. Урах одоо шар талдаа нэг энэ шар тал хэнтийн тэр нэг тохирсон үрийн аж ахуйтай таас үртэй болоё гэж бодоод тэгээд бид нэр Орос улбаны улсын нэг Красноярск хотын үдээ аж ахуйн сургуультай хамтарсан нэг үр хөгжүүлэх нэг ажил явуулсан юм аа. Үүний үндсэн дээр бид нэг анх бол нэг 5 сортын үр оруулж ирээ. Дархны хүрээлэнгээс нэг 2 сортын үр аваад ингээд 7 сортын үр анх энэ нутагт тарьж одоо тэрнээс хойш 3 жил одоо туршилтын үр үржүүлгийн ажлаа хийсний үндсэндээ 2 үртэй болж авсан. Инсада Стерн хязгаарлагдмал хувьцаат компани нь газар тариалагын үйлдвэрлэл эрхлэх чиглэлээр 2013 онд байгуулагдаж өмнөдөр сумын хурх тосгон үлзий тосгонд газар тариалагын үйлдвэрлэлийн чиглэлийг дагуулж хөдөө аж ахуйн хөгжлийг хөтлөх зорилго дэвшүүлэн өдийг хүртэл үйл ажиллагаагаа явуулж байна. Нийтдээ 13,000 эргэлтийн талбайтай 18 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулж ажлын байрыг нэмэгдүүлж орон нутгийнхаа иргэдийг ажлын байраар хангах зорилготойгоор 8 хүнийг байнгын ажлын байраар хангаж 10 гаруй хүнийг удирдлын чанартай ажлын байраар ханган ажиллуулж байгаа бол хавар намар түр ажлын байраар 40 хүнийг ажиллуулж байна. Техник шинжилгээг 2012 оноос эхлүүлсэн бөгөөд сүүлийн үеийн дэвшилтэд өндөр хүчин чадалтай Америк, Канадын техникүүдээр хангаgjээ. Энэ хугацаанд 3600 га улаанбуудай тариалж 7980 тонн буюу 1G-с 22.2 центр ургац хураан авч өрн шин боловсруулалтыг 1000 гад хийж нийт 4600 гаруй га эргэлтийн талбайд үйл ажиллагаа явуулж ирснээс гадна 10 кВт-ийн цахилгааны дэд станц, 60 тонны багтаамжтай электрон автофүү, 1000 тонны багтаамжтай улаанбуудай хадгалах агуулга хоёрыг тус тус барьж ажиглалтанд оруулсан байна. За манай Хэнтийн компани 2014 оноос Хэнтийн аймагт газар тариалангийн үйл ажиллагаа эрхэлж байна. За манай компани одоо үйл ажиллагааны гол чиглэл зорилго бол газар тариалангийн хөрс хамгаалах технологиг нэвтрүүлэх гэсэн юм гол зорилго чиглэлийг барьж ажилладаг. Энэ чиглэлээр одоо Америк, Канадын томоохон одоо олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн шинэ дэвшилт технологиудыг нэвтрүүлж ашиглаж ажиллаж байна. За энэ утгаараа бол одоо манайх бол тэр дэвшилт технологи Монгол улсад бол нутагшуулах ийм боломжууд бүрдүүлж ажиллаж байгаа юм байна. Газар тариалангийн үйлдвэрлэлд хөрс хамгаалах дэвшилт технологи нэвтрүүлэх ажлын хүрээнд Энсада холдингийн хэмжээд Монгол Улсын гавьяат агрономч доктор профессор Дорж Болд сайхан магистр Эрдэнэчр, магистрантуур Бадан Болор нарын 7 агрономчоос эхлүүлээд олон газар тариалангийн эрхмүүд залуу боловсон хүчин болсон хүмүүс өдийг хүртэл ажилласаар байна. Агроимпекс хязгаарлагдмал хувьцаат компани нь аймгийн материал техникийн хангамжийн баазын суурин дээр 1992 онд газар тариалан эрхэлдэг компаниудад сэлбэг бусад шаардлагатай техник бараа материалаар хангах чиглэлээр байгуулагджээ. Өөрөөр хэлбэл материал техникийн хангамжийн хөдөө аж ахуйн сэлбэгийн агуулга бусад холбогдох тоног төхөөрөмжийг менежментийн хувьчлалаар авч үйл ажиллагаагаа эхлүүлж байсан бол 1996 оноос хурх тосгоны шилжин газар тариалан мал аж ахуйг хослуулан тасралтгүй 18 жил үйл ажиллагаа явуулж 23 дахь жилдээ 1100 га эргэлтийн талбайд 8 ажилтнтай үйл ажиллагаагаа инхүү явуулж байна. Бус компани сүүлийн жилүүдэд шинэ техник хэрэгслийг шинээр нэвтрүүлээд зогсохгүй 300 гаруй сая төгрөгийн өртөгтэй 75 гааг услах хүчин чадалтай услалтын систем 2 жиргэгийг 1.2 км тариалангийн талбайг хашаажуулах ажлыг хийжээ. Яг ер нь бол яг будаад ер нь бол энд бол будаад тарьдаг байсан юм л. Манайх бол энэ жил хар араас шар араас тэгээ ер нь бол дараа жилээс бол янз бүрийн тарьж үзье гэж бодоод байгаа юм. Манайх услагаатай нэг 160 га байдیں۔ Тэрэн дээрээ бол яг янз янзын тарьж үзье гэж бодоод байгаа. Эрдэнэ шиш ч юм уу одоо тэгэл өөр саргас гэж ярьдаг юм лээ. Тэгэл одоо өөр тарих юм юу вэ? Тэгэл судалж байгаа л тэгэл ер нь бол тарьж үзье гэж л бодож байгаа.
Даваа жив захиралтай алтан хурах хязгаарлагдмал тавьжаад компани нь газар тариалан мал аж ахуйн чиглэлээр байгуулагдаж Хэнтийн аймгийн Өмнөдгөр сумын нутагт атарсан газрыг сэргэн эргэлтэнд оруулах хүн амын хүнсний хангамжийг нэмэгдүүлэх зорилгоор 2000 га тариалангийн талбай эзэмшин үйл ажиллагаагаа явуулахын зэрэгцээ 5 гаадад төмс хүнсний ногоо тариалж ажилчдынхаа болон орон нутгийнхаа хэрэгцээг ханган ажиллаж байжээ. Алтан хурах хязгаарлагдмал тавьжаад компани нь энэ оны хувьд 2114 га эргэлтийн талбайтай жилдээ 1000 гаруй гаадад тариалт хийж өрн шин боловсруулалт хийдэг бөгөөд энэ онд 650 гаад улаан буудаа тариалан 450 тонн ургац хураан авсан байна. Нийтдээ 3 тариаланч туслах ажилтан 5, 8 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байна. Ингээд тариалангийн салбарт 30-аад жил ажилласан тариаланч Норвын Хасбаатар инхүү ярьж байна. Би ч одоо 85 ам Төв аймгийн Угтаадаас ингэж төгсөөд Угтаадаас ингэж 10 гаруй жил ажилласан. Тэрнээс хойш энд ирсэндээ. Энд одоо бараг 15 жил болж. Эргэлтийн талбай нь 2000 га. Энд 1000 га тарина. Газар тариалангийн ажил дээдтэй 75 ам трактор, Kubota M100 SK5 Niva Effect комбайн, GP-КАТ дизель станц зэрэг Оросын холбооны улс Америк нэгдсэн улсын техникүүдийг ашиглаж, тус компанид 40 гаруй жил ажилласан улсын авраг комбайнч, механикч цагдаа, аймгийн авраг баян дэлгэр зэрэг туршлагатай чадварлаг тариаланчид ажиллаж байсан төвхтэй. Манайх одоо ингээд 2 механикч одоо тракторын жилооч. Тэгээд 1 агрономч. Тэгээд одоо туслага ажилчин нэг 4 туслага ажилчин байгаа. Тэгээ 2 тоогооч бүрэлдэхүүнтэй байлаа юм да. 2004 онд Хэнтийн аймгийн Өмнөдгөр сумын хурах тосгоны шар талд үр тариа хатлан тэжээл бэлтгэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг Мэомо хязгаарлагдмал тавьжаад компани нь 1025 га эргэлтийн талбайтай. Техник технологийн шинжилэлд нэлээд анхаарч ажилласны үр дүнд 2008 онд 56 сая төгрөгийн үнэтэй John Deere 1204, Belarus 1221 дугуй трактор болон бусад чиргүүл дүүжин машин шинээр авч техникийн шинжилгээ хийж сүүлийн жилүүдэд газар тариалангийн үйлдвэрлэлийг эрчимжүүлэн гагаасаа хургацыг нэмэгдүүлэх зорилгоор өрн шин чанартай голлон анхаарч хөрсийг хавж сэрүүлэх болон химийн өрнш боловсруулж байгаагаас гадна эргэлтийн талбайг бүрэн ашиглах зорилттой тавин ажиллаж байсан түүхтэй. Компани захирал Оргис сайхан нь автоинженер мэргэжилтэй шинийг санаачлан нэлээд олон техникүүдийг зохион бүтээжээ. Ажилсаг хөдөлмөрч залуу ин ярьж байна. Тэгээд гол нь бол одоо шинэ одоо химийн өрнштэй. Химийн өрнш одоо энэ техникийн өрнш шиг одоо хослуулах маягаар. Тэгээ сайхан өмнө бол сайхан химийн өрнш ашиглаад ямар ховор хүмүүсийн сүлд даавраа өөрөөр одоо ховор хүмүүсийн одоо энэ зүйхгүй бол явхад бол маш тохиолдолтой тэгжиж. Ерөнхийдөө одоо энэ ингээд чихтэй талбайд явж утсан. Доогор нь зүсэд нэг аим халуун жуулж байгаа. Доогор нь сулруулж авчихсан. Тэгээд энэ бол борно хийсэн. Тий зүгээр Полинд авирч нэг тэгээ яг сойлт маягаар одоо бас бүрштэй даруулахтаа одоо жоохон суулахаар нөгөө тийм юм бол бодсон байгаа. Одоо эдрийн үзрийг бол бас нөгөө электродороо шавчих. Тэр бол Санжиметов захиралтай Орд цагаан өргөө компани нь 2011 онд байгуулагдаж нийт 706 га эргэлтийн талбайтай 6 тариаланч 1 агрономч ажиллаж байна. Энэ онд 320 гаадад тариалт хийж 320 тонн ургац хураан авч 340 гад өрн шин боловсруулалт хийгээд байна. Манай компани 2011 онд байгуулагдсан. Орд цагаан өргөө компани байгаа. Үр тарианы чиглэлээр Атар хийдэг. Одоо эндээс 320 гад үр тариалж байгаа. Тэгээд дуран шууд нэг 380 гад уран шиг юм. Зүүнийх орончныхаа бэлтгэлийг хийж байгаа 6 сарын дундаас
урамшилгаа эхэлнэ. 1959 оны 9 дугаар сард улсын газар зохион байгуулалт хийгдэх үед бүтээлч нэгдэл 315 га тариалангийн талбай тавилж Улаанбуутай Эрдэнэшиж төмс тариалах ажлыг морь, шар, тэмээ зэргээр гүйцэтгэж байсан байна. Энэ жил Бэндэр сумын газар тариалан өнгөтэй сайхан байна. Тус самбанд 2 аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байгаагийн нэг нь амжилт хязгаарлагдмал хувьцаат компани юм. Тус компани нь эзэн Чингисийн өлгийн нутгийн тариаланчдаас амжилтаараа тэргүүлэн аймгийн 3 удаагийн тэргүүний тариаланч хамт олноор улсын тэргүүний тариаланч хамт олноор 1997 он тус шалгарч байжээ. Амжилттай хязгаарлагдмал хувьцаат компани нь 930 га эргэлтийн талбайтай. Энэ онд 450 га Улаанбуутай тариалан, анх 1992 онд бүтээлч нэгдлийн тариа бригадын суурин дээр газар тариалан, мал аж ахуй, төмс хүнсний ногоо, тэжээлийн үйл төрлөл, худалдаа үйлчлэгний чиглэлээр үйл ажиллагаагаа эрхэлж эхэлсэн түүхтэй. Бол бас одоо улсад халахад нь хаалж, өрхөд нь хурж бас одоо энэ салуурт бол зүтгэсэн энэ маань бол төр өнлөө гэж ингэж бодож байна. Миний гол одоо хийсэн ажлын үзүүлэлт бол Монгол оронд газар тариалангийн өндөр уулын бүсэг тогтмолтой халах гол нэг гэдэг сортыг үйлдвэрлэлээр үржүүлж нутгшуулсан. За энэ миний одоо ажлын гол амжилт. За нөгөөтэйгүр энэ одоо эрхэм хүнтэй агрономч гэдэг цолыг авахд за манай Хэнтийн нутгийн тариаланчид за тэр дундаа манай Бэндэр сумын зон олон за мөн дээр нь манай амжилт компани хамт олон за энэ олон хүний одоо бүтээл хөдөлмөрийн үр шимээр ийм одоо төрийн дэдийн сайхан солоолаа. Баярлж байна. 20-оос 28 жил ажиллаж байгаа мэрэгжлийн агрономчид 10-аас 30 жил ажиллаж байгаа хашир туршлагатай механикжуулагчаас эхлүүлээд ажил хөдөлмөрийн сайжруулаараа бахархаж явдгийн тод жишээ нь бөгөөд амжилт компаниас ажилд амьдралан эхлүүлж гавьяаныхан амралтанд гарсан алдар гавьяатай түүхийн түүчээ болсон буурлуудаас яриа авах боломж олдсон нь гайхалтай бас нэгэн завшаан юм а. Бэндэр сумын бүтээлч нэгдлийн тариа бригад газар тариалангийн үйлдвэрлэлд 40 жил ажилласан. Ажил хугацаанд дэт 54 МТ-за 5 СК 3 54 тарахтаг удаа газар тариалангийн үйлдвэрлэлд ажиллаж байлаа. Тэр хугацаанд одоо сумын аваргыг 4 удаа хийсэн. Хэнтийн аймгийн Бэндэр суманд Баядрах сумаас ирээд анхныхаа шонг Баянгол татаж байла. Биднийг ирэхэд нэгдлийн дарга нямаа орлог дарга дамжин цэнд нягтлан самбууганаар ирж бидэнд баяр хүргэж байлаа. Та нарыг анхны тариаланч гэж одоо Бэндэр сумынхан тэгж үнэлэх болно. Тэгээд биднүүд Баядрагаас ирэхдээ 5-6 залуучууд ирлээ. Бид 5-6 залуучууд ирээд Баянголд анхны газрыг тэнд хаалж анхныхаа шонг татаж байлаа. Араараа модтой Бэндэр нутгийн дараагийн аж ахуй нэгж бол Бэндэрия буутай компани юм. Тус компани 2005 онд байгуулагдаж өдгөө 14 дахь жилдээ газар тариалангийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж 14 дахь хавар намартайгаан цолгож байна. Тус компани 2179 га эргэлтийн талбайтай. Энэ онд 970 га тариалж 1390 тонн буюу нэгжээс 13.9 центр ургац хураан авсан амжилтаар Атрын 90 жилийн хойтой цолгож байна. Бэндэр сум ганцхан газар тариалан эрхлэхээс гадна төмс хүнсний ногоо бүлээр тариалан хөлөмжөнд өрсөлдөгөө суулгаж арчлан амжиргаарийнхаа нэг хэсэг болгон ажиллаж байгаагийн нэгэн жишээ нь энэ юм а. 1997 онд хуваараа зах зээл дээр хуваараа хэдэн хүүхдийг ногоод цашаандаа ногоод ажилласан. Тэгээд 2001 оноос хойш зүүн баян гэдэг газар сумаасаа 45 км газар. Баянгадрах сум нийт 3781 га эргэлтийн талбайтай. Газар тариалангийн 3 аж ахуй нэгжтэй. Энэ онд 2070 га тариалан 3961 тонн буюу нэгжээс 19.1 центр ургац хураан авсан амжилтаар аймгийн хэмжээнд Баянгадрахчууд маань өнгөлж байна.
Оюун жаргал захиралтай эдгээр компани нь 2003 онд 6 хүний бүрэлдэхүүнтэй газар тариалан гурлийн үйлдвэр төмс хүнсний ногоо тариалах худалдаа үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаагаа явуулах зорилготойгоор анх байгуулагджээ. Гавьяат механик жуулчлал гэдэг эрхэм цалыг хүртсэндээ баяртай байна. Тэгээд Монгол улсад Атар газрыг хагалж газар тариалан шинжлэх ухаанаа бий даасан салбарлан хөгжсөн түүхэд 60 жилийн ог Монголын ард түмэнд Тариаланчид ногоочдоо агроном инженерүүдтэй жаргал завар нэгтэй компанийнхаа захирлуудад өргөн дэвшүүлээд та бүхэндээ эрүүл энх аз хиймэр баяр жаргал амжилт бүхний дэдэг өсөөрөөё. Компани нь өнгөрсөн 16 жилийн хугацаанд газар тариалангийн үйлдвэрлэлийг амжилттай эрхлэн явуулж 2005-2010 онуудад аймгийн тэргүүний тариаланч хамт олноор 2011-2015 онд нэг гагаас 14.5-аас 18.9 центр Улаанбуудаа хураан авсан амжилтаар улсын тэргүүний хамт олноор 2 дахин шалгарч хошоо улсын тэргүүний тариаланч хамт олон гэх алдар нэрийг хүртсэн ариун их ургацын эзэд юм а. Эдгээр компани нь байгаль цагаагаар ямар ч нөхцөлд нэгжээс өндөр ургац хураан авдаг тэргүүний туршлагатай хамт олон юм а. Газар тариалангийн үйлдвэрлэлтэйгээ уялдуулан үйл ажиллагаагаа өргөжүүлэн шинээр ажлын байр бий болгон худалдаа үйлчилгээг хослуулан ажиллаж буй тус хамт олонны хувьд техникээс илүү технологиг голчлон үйл ажиллагаанд чухалчилдаг бөгөөд хуучны Оросын техник хэрэгслийг үйл ажиллагаанд ашиглаж түүнийхээ ачаар ургацынхаа шимийг хүртэн сунаа. Байгуулагдсан цагаас нь хойш тус компанид ажиллаж байгаа Ахмад Тариаланчид олонтой. Эдгээр компани нь 12 хүнийг байнгын ажлын байраар 4 хүнийг удирдлын чанартай авч ажилуулдаг байна. Хэнтийн аймгийн Баян гадарга суманд байрлалтай дараагийн аж ахуйн нэгж бол Оюнбат захиралтай мөнхийн дүрлэг хязгаарлагдмал хувьцаат компани. Тус компани нь 2007 онд 5 ажилтнтай мал аж ахуй, газар тариалангийн чиглэлээр үйл ажиллагаа явуулахаар байгуулагдаж байсан бөгөөд одоогоор газар тариалангийн 600 эргэлтийн талбайтай 10 гаруй ажилтнтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Түүхэн 12 жилийн хугацаанд 2009 онд нэг гагаас 30 центр үр тариа хуран авсан амжилтаар захирал Оюнбат аймгийн хөдөө аж ахуйн шилдэг ажилтнаар 2013 онд сүүлийн 3 жилийн ажлын үзүүлэлтээр шалгарч аймгийн тэргүүний тариаланч хамт олон 2014 онд нэг гагаас 23.1 центр тариа хуран авч аймагтаа тэргүүлж аймгийн шилдэг аж ахуйн нэгжээр шалгарсан амжилтуудыг гаргасан байна. Мөнхийн дүрлэг хязгаарлагдмал хариуцлагатай компани 2007 онд албан ёсоор байгуулагдсан. Өнөөдөр 12 дахь жилтэйгээ залгаж байна. Албан босоор 13 жил болсон байна. Газар тариалангийн салбарт ороод. Анх байгууллагатай манай ажилчид 2 механик жуулагч, 1 тоогооч, 1 өтрөмийн ажилтан ингээд 4-5 хүний бүрэлдэхүүнтэй байгуулж байлаа. Одоогийн байдлаар тус компани Улаанбуудаа тариалахаас гадна гурил үйлдвэрлэл, худалдаа үйлчилгээ, хөрөөр ам, эрчимцэн мал аж ахуй зэрэг хэд хэдэн төрлөөр үйл ажиллагаагаа явуулж байна. Компани ашигтай үйл ажиллагааг сайжруулах зорилгоор 2011 онд хоногт 4 тонн гурил, тэрээр хүүхэд ахуйн наснаасаа газар тариалангийн өнгө төр хүүсэл хөгжлийг харж өссөн болохоор энэ салбарыг сонгоход өхөн болсон талаар хэлж байлаа. Баян гадарга суманд үйл ажиллагаа явуулж буй 3 дахь аж ахуй нэгж бол Дацан Арго компани. Тус компани нь 1993-аас 1994 онуудад малын гаралтай түүхийд бэлтгэж яманы ноолуур, тэмээний ноос зэргийг Америк нэгдсэн улс, Япон, Англи, Хятад улсуудад экспортлох үйл ажиллагааг явуулах болж улмаар 2013 оноос эхлэн газар тариалангийн үйл ажиллагаагаа эрхлэх зорилгоор Дацан Арго хязгаарлагдмал хувьцаат компаниг салбар аж ахуйн нэгжээр байгуулан тус нутагт орших тариалангийн талбайд техникийн шинжил хийж 2014 онд анхны ургацаа хураан авч байсан түүхтэй. Тэгвэл тус компани энэ жил 6 дахь намныхаа ургацыг хураан аваад байгаа бол нийтдээ 930 гад Улаанбуудаа тариалж 1600 тонн буюу нэгжээс 17.2 центр ургац хураан авч Атарын 60 жилийн аймгийнхаа ургацын баярт бэлэг өрж байна. Тус компани нь 2000 га эргэлтийн талбайтай сүүлийн үеийн техникүүдээр техникийн шинжил хийж өндөр хөгжилтэй Канада улсын компани, трактор хавагч, өрлөгч, хор цацагч, Орос улсын Вектор 410 шинэ компани, Хятад улсын Photon Lowell брендийн трактор зэргийг үйлдвэрлэлдэн ашиглаж байна. Орон нутгийнхаа иргэд залуусыг ажлын байраар хангах үүднээс байнгын ажлын байраар 6 хүнийг, удирдлын чанартайгаар 10 хүнийг ажилуулж байна. За манай хамт олон бол ерөнхий их залуучуудаас бүрдсэн хамт олон л да 6 хүнтэй яг үндсэн бүрэлдэхүүнээр ажилладаг. Яг 30 жил шахуу ажилласан туршлагатай нэг хүнтэй. Бусдад нь бол залуучууд одоо энэ нь бол сураад байж байна. Техникийн шинжилтээр бол энэ жил бол харьцангуй их шинжилт хийлээ л дээ. Үргэлжлэгчийг солилоо. Трактор, сангаас трактор, тусад үйлдвэрлэсэн трактор. Тэгээд бас 410 Вектор гэдэг Оросын албанд үйлдвэрлэсэн комбайн энэ жил шинээр тавьж
авсан. Тэрний хүчин ч гэсэн одоо ингээд ажлын явц бас маш урагштай сайн явж байна л да. Ариун бэлэг захиралтай Баян эрдэс компани нь 2016 онд байгуулагдсан нийт 1100 га эргэлтийн талбайд Улаанбуутай малын тэжээл тариалан үйл ажиллагаагаа явуулж байна. Тус компани бусад компаниудын адилаараа техник технологийн шинжилэлд 670 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн бөгөөд тариалангийн тухай хуульд заагдсан үүргийнхээ дагуу 5 км буюу 280 га тариалангийн талбайг хашаажуулан ажиллаж байна. Мөн орон нутагта залуу боловсон хүчнийг нэмэгдүүлэн мэргэжлийн агрономчоор бага бүрдүүлэн ажиллаж байгаагийн тод жишээ нь Баян эрдэс компани юм. Би 2015 онд төдөө аж ахуй их сургууль төгссөн. Агрономч мэргэжилтэй. Агрономын төгсөж ирсэн. Тэгээд одоо энэ Баян эрдэс компанид 4 дахь жилдээ ажиллаж байна. Манайха эргэлтээ 1500 га талбайтай. Энэ жил 500 га тарилт хийсэн байгаа. 3 төрлийн таримл тарьсан байгаа энэ жил. Энэ жил 19 онд ер нь урах зүйл сайхан байгаа. Чиг хор бороо сайхан хэлбэг сайхан жил болж байна. Хэнтийн аймгийн дадал сум нийт 6993.9 га тариалангийн эргэлтийн талбайтай. Одоо 3 аж ахуй нэгж нэг иргэн үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд тус сумд сүүлийн жилүүдэд газар тариалангийн аж ахуй нэгжүүд төдийлөн үр дүнтэй үйл ажиллагаа явуулж чадаагүй ба энэ онд дадалбуутай энх ногоон тал ICO зэрэг компаниуд үйл ажиллагаа явуулж үр тариа малын тэжээл тариалан өндөр ургац хураан авсан байна. За манай сум эргэлтийн 7,000 гаатай. За энэ дээр 4 аж ахуй нэгж ажиллаж байна. За 4 аж ахуй нэгж маань өнөө жил бол нэг 2000 гад бол тариалтыг хийлээ. За манай сумын одоо нийт газар тариаланд ажиллаж байгаа ахмадууд, за мөн газар тариаланд ажиллаж байсан тариаланчдынхаа гэр бүл, өр хүүхдүүд, төв залгамж халаагийн авч ажиллаж байгаа залуу тариаланчид болон ахмад тариаланчид, нийт тариаланчдаа Атарын 60 жилийн мав халуун мэдлэгийг хүргье. Энх ногоон тал компани нь 2016 оноос эхлэн 9 ажилтнтайгаар тус сумд үйл ажиллагаагаа явуулж байна. Тус компани нь 1117.6 га эргэлтийн талбайтай. Энэ онд 900 га Улаанбуудад тариалан 1400 тонн ургац хураан авсан бөгөөд 25 км буюу 500 га тариалангийн газрыг өөрсдийн хүч хөрөнгөөр хашаажуулсан амжилтаар Атарын 60 жилийн ойтойгоо золгож байна. Манайх бол энэ жил жоохон их тайрыг хийж бодсон. Тэгээ техник янз бүрийн байдлаас болоод хугацаа жоохон алдсан. Гэхдээ хугацаа алдсан ч гэсэн тариа маань их сайхан ургаж байна. Тэгээд энэ жил манайх ч нэг ажил хийдэл хашаа бүх талбайгаа дадалд 1000 га газартай 960. Тэгээд тэрийг ерөнхийд нь бүгдийг хашааллаа. Дадал сумд насаараа ногоо тариалж түүнийгээ боловсруулж орон нутгийн иргэдэг экологийн цэвэр бүтээгдэхүүнээр хангахын сацуу мал маллаж түүнийгээ цагаадаг боловсруулж суугаа ажилсаг ард түмний төлөөлөл бол мегмар болон оюун туяа юм а. Анх 1984 оноос хойш ногоо тариалж намрын үзэсгэлэн худалдаанд оролцож амжилтуудыг гаргаж байсан талаар дурсан ярьж байлаа. Хор бороо илбэг тарай ногооч гэсэн сайн гаргаж байна да. Тэр өөр газар тарьж байгаа бас нэлийн хугацаа шаардж байна. Тэгээд яг хүүхдүүд маань туслаа тэгээд хоёр газараа зэдлэгээ төгөөд одоо тариалт дууссан болохоор зэдлэгээ төгөөж маналт хийх шаардлагатай болоод. Хэнтийн аймгийн мянган өвлжөө дотрын бүс нутаг болох Хэрлэн Баян улаан тосгонд 5000 жилийн түүхтэй ховор эмийн ургамал болох хунчрыг тариалж байна. Хунчир нь дархлааг дэмжин тамир дэнхэг сэргээж холесрын бууруулах гээд хүний биднийн тустай эмийн ургамал юм а. Энэхүү ховор төрлийн ургамлыг 5000 жилийн тэртээ эрүүл мэнд болон хүнсэндээ хэрэглэж ирсэн байдаг өгөөд их эзэн Чингис хаан 800 жилийн тэртээ дайм байлдаанд оролцохдоо ууж хэрэгэлдэг. Түүний зэргүүд дайлаар мордохдоо хэрэглэж чаргацсан зэргүүд чархан дээр нь тавьж боож хэрэглэдэг байсан гээд хунчрын талаар олон түүх томог байдаг юм а. Тус аймгийн Хэрлэн Баян улаан тосгонд Атар компани 400 га тариалт хийж энэ оныхон ургацыг хураан авч байна. Тус компани сүүлийн 10 жилийн хугацаанд судалгаа явуулсан бөгөөд 5 дахь жилдээ тариалт явуулж байгаа нь энэ юм а. Манай компани бол одоо энэ хунчрын талаар судалгаа хийгээд 10-аад жил үндсэн яг тариалтаа хийгээд нэг 5 жил болж байна. Эхний ургац судалгаа аваад дээжээс аваад шинжилгээ судалгааны орцсон бүхэн болцсон. Нийтдээ нэг одоогоор нэг 400 га талбайтай нийт одоо тариалт хийжтэй байж байгаа. Бид одоо 2400 гатай манай талбай нийт талбай нь. Энэ жил бол 25 гадаа хончил тарилсан байна. 2011 оноос хойш үйл ажиллагаа хийсэн компани үйл ажиллагаа. Тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж байгаа. Хөрс нь болохоор жоохон элсэрхэг бор шороо хөрстэй. Зөөлөн талдаа очиж хоншилт хончилтоо ургалтандаа их сайн нөлөөтэй байдаг.
Хэнтээчүүд Хэнтийн намрын баярын арга хэмжээг 14 дахь жилдээ олон жил болгон зохион байгуулж байна. Энэ баяр бол Хэнтийн нутгийн үйлдвэрлэлд эрхлэгчдийн бүтэн жилийн хүч хөдөлмөр, чадвар чансаа, үр шимээ түмэндээ үнэлүүлдэг томоохон баярын нэг юм. Шинэ ургацын баяр арга хэмжээнд шинэ ургацын төмөс хүнсний ногоо Хэнтийн нутагт ургадаг бүх төрлийн эмийн ургамлын худалдаа 18 сум 5 тоцгоны 150 орчим баялаг бүтээгчид, ногоочд оролцож хэвссэн байна. Хүнсний ногоочдын бүлэг, улсын ургац ногоочдын бүлэг байгуулж хүнсний ногоо тарьж байгаа. Энэ жил 12 төрлийн хүнсний ногоо тариалсан. Бас хашаанда жимсний модтой, онд 5 жимсний газартай жимсний мод үржүүлж байгаа. Намрын үзэсгэлэн худалдаанд Хэнтийн аймгийн Борон-дор сумаа төлөөлөд одоо манайх 17 дахь жилдээ энэ үзэсгэлэн худалдаанд оролцож байгаа. Тэгээ үзэсгэлэн худалдаа маань маш сайхан болж байна. Манайх одоо төлөөлөд 20-од нэр төрлийн хүнсний шинэ ногоогоо аваад одоо үзэсгэлэн худалдаанд оролцож байна. Энэ жилийн үзэсгэлэн худалдаанд Баян Адарга, Бэндэр, Борон-дор, Дархан, Нориглон, Бачирээд гээд Хэнтийн аймгийн 18 сум 5 тоцгоны хуваараа болон нөхөрлөл болон үйлчилгээ явуулдаг ногоочд ирж оролцсон юм а. Үүний зэрэгцээ Мөрөн сум Ховдын тарвсыг нутагшуулснаар Хэнтийн аймаг тарвсыг нутагшуулсан анхны аймгаар тодорсон юм а. Түүнчлэн Хэрлэн сумын ногоочин Осор Жамаан 2 бүл зөгийг 20 бүл болгож өсгөж, балт ургамлаар зөгийг үржүүлэн цэвэр зөгийн балыг технологи дээрээс нь гаргаж авсан зэрэг олон шилэг зүйлээр баялаг намрын баяр болж өндөрсөн юм а. Панч хизээч боломж гарч ирдэг. Хамгийн гол нь боломжийг бусдаас төрүүлж гарч алсыг харсан сонголтыг хийх нь хамгийн чухал юм. Тариан түрүү найгсан тайван амгалан их салбарт ажиллаж, эх орны бүтээн байгуулалтанд хувь нэмрээ оруулж ажиллахыг залуучуудаа уриалж байна. Их эзэн Чингис хааны гал голомтыг сахин суугаа хэнтээчүүд бидний амжилт бүтээл олон бөгөөд өөрсдийн хийгээд хойч ирээдүйнхөө төлөө өглөөнөөс үжийн бүрийг хүртэл нуруугаач амраалгүй хөдөлмөрсөөр ирсэн нь өнөөдрийн бидний амжилт үлээ. Хөдөлмөрч биднийг бурхан хүртэл цаашааж ариун ургацыг жилийн жилд ургуулж хан Хэнтийн Тариаланчид хизээнээсээ л үлгэрлэж байсныг олон удан дамжсан ариун цагаан Тариаланчид гэрчлэх байжээ. Нэгэн жарны түүхтэй бидний түүх, нэгэн жарны байтугай нэгэн мянганыг өртөөлөн уламжлагдах нь дамжиггүй. Та бүхэндээ Монгол улсад Атар газар эзэмшиж газар тариалан бие даасан салбар болон хөгжүүлсний 60 жилийн ам баярын мэндийг хүргэн та бүхэндээ болон танай гэр бүл үр хүүхдүүдэд аз жаргал амьдралын хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөж энэхүү киногоо өндөрлөж байна. Энэхүү киног бүтээхэд гүн туслалцаа үзүүлж мэрэгжил арга зүгээр ханган ажилласан аймгийн ерхий агрономч Цэрэн Дөржийн мөнх зүйл танд гүн талархал илэрхийлэн эрүүлэнх сайн сайхныг хүсэн.